trying to play the north, especially the ones that Одоо хоёр зөрөх нь харж амар зөрчийл зат you talked about Navi coming in. This is a team that can very comfortably play and bully on the edge. They keep their head down. 130 минут бат юм байна. 30 минут бат юм and байна. I think that we could see Navi Энэ зурлалтыг бол өөр хинч дийлэхгүй юм байна. chicken dinner win as well. And once again, I mean, I know I've talked about Oath a couple of times. Бидний шилэн дээр нь юу орж ирж ш. Явныхан тусал. За асуу хугацааны дараа хэдүүлээ. Хоёр дахь тоглолтоор оръё. Did not win, but do have a history of always making that very late game top four. So other teams to keep eyes on moving forward today for the potential first chicken dinners of day one. Keeping those players alive towards the end game is so important in understanding when to disengage from fights. Clover just touched on it, Rick. I feel like Navi are one of those teams that can absolutely send it into someone else, but then also know when to instantly back off and let a couple of other teams fight, for example, and come in to pick up the spoils. They seem to be quite good at that, so we could see some of that going into the next game. Yeah, definitely could. If you think back Navi across the org, really, they're sort of known as that edge team, the original edge team, maybe even for a couple of years. They have a new roster coming in, but they've certainly shown that with the players that they've picked up in previous tournaments, even under previous banners, they are more than comfortable playing from a disadvantaged position wherever they have the opportunity to do so, but they're also very capable of going aggressive and taking those close quarters, hectic battles as well. So it'll be interesting to see what they can bring to the table for game 2. Alright, so they've had a game to take a look at all the other teams from. Hello. За дууд урс одоо хэр зөрж байна? Таад нэг дууд урс зөржүүл хэлээд өгөөрэй. За ингээд Викник хоёр дахь тоглолт эхлээд бэлэн болсон байна. Таад бинж хурдан урд явахгүй бол хэцүү штэй стрим цаанаас харгаад. Үнээр ч одоо Монголын интернет юм хэрэггүй. Босол гацчихсан штэй гэнэ. Вау, нэр гацчих юм. Би нэг өөрөө дууд үрсэн сонсоод нэг үзье даа энэ ч тоо. Одоо гайгүй байна. Одоо ор гацхгүй бах. Зүгээр зүгээр. За манай Жинжи өмнөх тоглолт 3 дугаар өрөнд орж ирсэн. Нилээ сайн амжилттай явж байгаад бас жоох эрт тунцсан. За Нави орж ирж байна. 14 дахь хог дээр. Тэд тоглолт юм бол Circle Chickens дээр яг ардаас нь залгуулад нийт оноогоор биш 17 дугаар өрөнд явжсэн. Нави баг ардаас нь залгуулад 2 дахь тоглолтоос орж ирж байгаа. Тэрөө одоо энэ тоглолт дээр дахианы баг Chicken-дүүл ардаас нь өөр баг нөхөж орж ирнэ гэсэн. За шууд орно шо модел уддаг. Тэгээ одоо Физ кланы байрлалны дөргөн дүү. Хамар дотор одоо хоолооны энэ ер нь одоо болж байгаа нэг ч алгуу. Үхлээ яг. За нэм апи HSM болон Ming Zipyang болон 8 гэсэн тоглогч нартай. За нэм апи богос Chicken-д нэг гэж болох найдаж байгаа. Өмнөх тоглолт ялт ч нэг тор хэцүүдэд яг өөрсдөө нь орж ирж байгаа зүгээс нэлээд олон богод давхар байлцсан болохоор энэ дэр нэлийн охирол амсаад урдаас нь team liquid-ийг сүүлийн тоглож ирэх үцэг нэм апиг нэлээд эрт тунсан. За Fury Walk ч гэсэн нэлээд гонхтой эрт тунсан. Яа. За зүгээр бол ямар ч тач гайгүй хаа. Найдаж байна. Яа дөрөв тоглолтын дээр за нөгөө хиний Young-P-ийн Kickstarter мөрөгдөг тэр хэсгийг харуулж байгаа. Яг машин доорж ирж явах нагаар дээрсэн салгаж байгаа. Ял тэр доорн дээрээсөө. Нокн орж ирээд килигийн шуу булаачдаг үсттэй. Хажуулаас нь орж ирээд тэрийг хараа би бүтэн шок. Дараа л ордуур гацсан тэр. Агаар дээр нь заа гээл орж ирэхээс өмнө зүгээр 1 2 гэж дараа ичдэг үсттэй. Сая гэдэг одоогийн байдлаар бол эхний дөрөг Фейз дээр төвтэй байгаа учраас Фейз бас нэг дөрөг төглөөд гоё ороод ирж магадгүй. За Weekly Survival дээр
Тэрээ төрүүлээд бас яг 10 за би бол тэгж бодож байгаа шүү дээ. Женжиг бол сүүлэр чикен дэсэ гэж их хүсэж байгаа. Женжийн сайн богдыг энэ сүүлийн өдрүүдээр яг сүүлийн шийдвэрлэх тоглолтууд төр чикнэдэд гараад ирвэл ятчил энэ ч өтөө дэмжигч яваад нилээ бэлдэх юм болоо гэдэг хэрэг. За алдарт Женжи богийн тоглогч IGL Fragger Pyoгийн сеттингсийг харуулж байна. DeFi 400, General 45, Targeting 39, Vertical 0.85. За яг л миний сенс байна. Гэтэ минийх бол General 38, Target 38, Vertical 0.85 дээр тоглодог. DeFi 400. Энэ General-аас өндөр байх нийтлээс маш зүгээр юм байлаа. Эдээс татгад бол яг тэр 38 байхад бол яг болно. Гэтэ дасахгүй бол ийм сенсэн дээр тоглоно гэдэг чинь бол хэцүү. Бас нэлээд сайн удаан тоглолцсон, recoil-оос ойлгоцсон байхад бол энэ сенсэн дээр удаан сенсэн дээр тоглогч нийтлэл дээр маш том давуу тал. Гэтэ тоглогч болгоноос өөрсдөө нэг тоглож өссөн одоо тэнийг сурсан тэнийг арга барилаараа тоглож байгаа болохоос аль өөртөө тааламжтай, аль өөртөө эвтэйхэн байгаагаараа тоглож байгаа. Нэг тэрийг гоо тоглолтыг залуу хэлжсэн шүү дээ. Та ингээд ямар settings дээр тоглолдог гэхний тэрээр би бол ерөөсөө нэг probably тийм нэг суултууд гэж байдаг юм байна л да. Өөртөө яг суудаг арга барил. Анги тэмцээн дээр ингэж дандаа очиж тоглолдог тоглогч нараас асуусан чинь би бол зөв өөртөө тогтоо байдлаар яг тухайн үедээ стайлаа харж байгаа тусчдаг. Тэгээс очдог гэж хэлжлээ. Яраг decision дээр хоёр тоглолтоос орж ирсэн. Нави баг нэттээ нэг чиг хийдэж топ 16-д орж ирсэн юм байна. Fix. Чи яаж нэ залуу мэнэ. Өндөр дээрээс ороо нөх гэж байна. Хажидлаас нави орно ч тэгээд тэр чигээр хаагаад доош ороод даларч чи. Аяа, ямар гэрэгтэй юм. Загт зүгээр л дээ. Болно. Оо, занави яалагч юм яа нэг үдэнэ. PGC бүтэн үзэж аваад Face Clan-аас Торгийн төв дээрээс нэг тоглож алдсан. Ямар адчтай заваа. За. Амар өнөхтэй байна. Ийм амар нэг тоглож алдсан гэж ярив шүү дээ. Нави Алия. Assocation гэж тоглодог гэж байгаад навигаас л гарсан. Тэр тоглогчоос навид нэгсэг орж аваад нэлээд бож гинолдог байсан. Ер нь убаач гэсэн одоо сабын тоглогч дээр биш Virtus Pro дээр ороод үндсэн тоглогчоор ороод бас убаагийн тоглолт нэлээд эвгүй. Тоглолтын жилийн донд туршлага явж байгаа. Эвгүй ажил хийгээд тоглоод ирж бас магадгүй л. Нэг IP баг явд 9 минь цэпяг нан гээд 4 тоглогчтой байсан. Ерөөс ямар ч 5 дахь тим ростер баг. Тоглогч баг. Зя. Хэрэгэрэгтэй шорж ирж байна. За дуунууд нь хэр зөрж байна манайхан та бүхэн бас яг үзэж байгаа болол хэлээд өгөөч. Одоо нөгөө юуны дүрс авахгүй болохоор. Хэцүү байна сонсч чадахгүй. Гэтэ бэж одоо нэрээ. Тэг жоохон хальт зүрж гин үү яаж гин. Айгуул ах шиг үнэ. Дүрс мөрч зүрхэн баг. За Женжиг рөтөш орж ирж бүх рөтөшнүүдийг богд рөтөшнүүдийг харуулж аваад л тоглолт маань эхлэх юм даа. Зүгээр юм байна. Ямар ч асуудал алга. Nice. Жарин байдар физ эйцэг өрж аваад физ огч яач вэ ч Торгийн төв дээрээс нэг тоглож алдаад гараад ирсэн. Нэг жоохон балартис явагдаад байна үгүй юу? Чиглэгээс Рембоныг тоглож үзэж авсан Смоктос. Өнөөдөр чинь 2 ирангл 3 мегамар лөө. Ярин дээр авцаа. Эсэрдэж орж ирж байна. Шууд мирамар гоцож байна. Ирангл мирамар гэд ингээд зөрж явах юм байна л да.
Зас нийтээ сонирхолтой л юм ч доо. Ойрд ингэж нөө хосолсон шафл гэж явдаг. Юу үзээгүй. Дандаа нэг юугаар барьж явсаар байгаад. Жохо манарцсан чи харин. Даас харцсангүй гайгүй. За одоо нийтсэн ч доо хэдэн өдрийн байдлаар юм бэ? 3 өдрийн байдлаар 16 баг. Нэг чиг хийдсэн баг дэшегээ шууд оноогоо аваад ороод ирнэ. Тэгэхээр гой ерөнхийн нэлээд гой тоглолт гарнаа. Нэлээгээ сууж. Одоо энэ чинь ихний дөргөр ертөнчнүүд гэж нэг амар байлдан гарахгүй байж байгаа. Яг одоо 3-аас хоолаад ер нь бүр цус уурсан шүү дээ. MNPL дээр чинь Esports баг ялсан шүү дээ. Season 3 final дээр. Энэ жоохон дүрс байна өөрөө нэг жоохон хампаргээд ганцаалт өгöd. За Bonham United Silent болон God is Yungbi Zest Game Mom Unicorn-ы хардаас орж ирсэн гэсэн. Bonham-ийн хувьд бол Bonham гинэ. Game Mom-ийн хувьд бол Bonham бол яг өөрсдийн хүчин чадлаараа хүчээрээ орж ирж байгаа. За Madi за одоо миний ганц энэ жил одоо хүлээж байгаа ганц уг Flash их таалтсан байна. Оо Flash ч сайхан биш тамраа авчихсан. Найз. Тамар мавар авахаас утсан зүгээр. Өнгөлөг байна шүү дээ хомий ч та. Яа нэг таам бэ. Яа энэ дүрс бүр зуурч байна. Өвтөс наашиг орж ирж байна. За энэ rotation TCMFTX-с дарж 2 дахь Face Clan-ы байрлалд 2 дахь дөрөв болцсон байна. Дибизаг Clip James Mixi Liquid баг тоглолт 2 дугаар байранд орсон. Яг сүүлд 3-3 үлдчихэд яалт ч өмөрөлт Circle илүү даваа байлаа. Ажил level ч бай тэр 2-д нэмэгдэж орж ирж байгаа тоглогч нар байна. Гүштэй хоолой өдрөөр орж байгаа. Тэрс Navi багийн тоглогч Alert Spirit Spear өөр болоодсан тусламжаар Жиблэгээс дахиад нэмэлт тоглогч нар орж ирж байна. Шууд байрлал байхгүй. Дээрээс мэйл барьж аваад ажиллаа Spirit. Cover ороод cover гэлц coverлаад тоглочихгүй. Гэсэн бол үүдүүд юм байдал байхгүй. За ламбо идрийн баг болж байна. Навыг 2 толч тоглолын байрал дээр. Ажибли Esports. Ламбо наанаас нэг юу нэгэд ороод ирхий. Энэ багнэд артаас спрейдэд авч ийн жиблигэд. Сяж дор жибли нилээ хохирлтой байх гэдэг. Одоо энэ ч танаа хөтөс кодор урагшлаад ирчих. Гар нэрээ нөхслээд л хэцүүдэх гээд нь штэ. Тав яг зөргтөөл дайрчих бол жибли бол тэр зүгээр ерөөсөө. Голоосоо бараг түрүүл 16 дөрөөр орлоо. Миний хамгийн сайн дэмжиж байгаа ер нь хүлээж байгаа багч нь ер нь шинээр гарч ирсэн Mad Clan гэдэг энэ багш солонгосон. Нэг апи бол шинээр гарч ирж байгаа юм байлээ. Яг пикэм дээр бол Genji яг энэ хин Circle өвч нэг апи гэсэн баг дээр тавхад бол пикэм чаленж чинь бол авахлах. За Mad Clan нөгөө талын замынхны Circle-ийн компаунд л орж ирээ байрлал эзэлсэн. Жиблэгээс Navi-тай нэг компаундн дээр. За Quizy зүүн дараа тэр шинэ артлт олж яваад. За шинэ артлын тоглолчийг төрүүлээ бариад авчих юм бол харин цэж магадгүй Lil Ghost машинтайгаа дэлбэрээд тохирч явах юм да. Энэ одоо дүрс яагаад байгаа вэ? What the heck? Гацхгүй юм үзэж мэрэн штэ. Ч тийм хэцүү бай. Ингээд дүрс нь гацаад аудио солигдоод байгаа юм биш тэр бодоод тахад. Одоо дуун дахиад зөрчсөн үү? Та хэд нэг хилээд үзтээ дуун яг зөрчлөө. Айгуу мо. Spirit хэлээс бодуулаад энэ ч TCMFTX Бүрам Navi-г 3 баг нэр нэг тоглож хаалтаад энэ ч тоо. Яг одоо ламбо эдрийг босож чадах нүг юу? Яг одоогийн байдлаар Жиблэгээс ламбо Spear 2 хойлоо үлдсэн. Нэг тоглож чинь өгтэй байгаа. Босчихын тулд нөгөө талаас нь заавал бодох шаардлагатай юм шиг байна да гэсэн. Байшин дотор оруулж байгаа дарчиж. Navi Quizy болон Milman CPL Alia. Ноцтой бэрэл занаас удаж чинь.
За QC-ийн Molly Ghibli-г Rainbow гэрээд автсан. Molly дээр тэр жигээр ороод за Rainbow бүтэн үзээ Ghibli-багаас яваад ламбуу ганцаар үлдчихвэн. За нэлээ гонигтой болчихлоо шүү энд. За дараагийн 3 дахь төрөг дээр оронд гараад ирнэ. Энэ би яах юм байна л да. Дүрснийх нь дууг нь яах юм бол. Юу ядчих та дүрс нь ганц хэсгээр өгж байгаа болохоор аудио хоон гэсэн юм байна. Цаанаас ирж байгаа дүрс нь өөрөө жоохон гацалцтай ирээд гацсаар аваад юу н дүрс аудио хоёр нь хоорондоо зөрүүдэв л да. За дараагийн давхаас үнсэн YouTube байсан л юм болсон. Стрим хийх болж хаас. За энэ дээр Элбэнст ямар ч асуудал байхгүй. Nami баг хажуудад болсон Jubilee Sport-ыг 16 дор барьж. 15 баг 56 тоглогчтойгоор Nami-ийн байрлалыг өөрчлөлт авч байгаа бол Жинжи. Энд ихтэй амар азарган зурж. За болий. YouTube-с нь болж авъя. Нэг чиний хүмүүсэд барихгүй бол энэ бүр арай биш. Арай дэмжлээ шүү дээ. Ингэж амар зүрж гаргаж явж болий. Арай л гаргаж байна. Над дээр дүрснээ агаад гацаад байгаа юм хөргөө. Зөв асуудал. За л явж байгаа таах хүн. Толтын яг тэр байлтаны моментэн дээр бас юм ярьж чадахгүй ч магадгүй. Тэр бол гэж байна. Зүрж гинэ гэд харлал явчих да. Одоо гайгүй баха манайхаа. Одоо үзтээ. Бүр нилээн ч тоогор гажирлаа шүү дээ. Дууд өрснөөс хэрэг гасж байгаа таах юм бас хэлээд өгөөрэй. Дүв нилээн гацаад идэг. Ч та манай нийт болохгүй юм уу? За энэ сэдвэр дэшинд орж ирж байна. Яа. Өрсөн цаанаас хацаад идэг. За Liquid яг одоо өмнөх тоглолтын киллийг нас бодож ирж байгаа юм байна. Энэ сэрэвтэй шин. За энэ яг одоогийн байдлаар бол амартай ч яг одоо амьд явж 13 багтаа үлдсэн явж байгаа. Liquid-с 2 тоглогч. Одоо ч хамгийн гайгүй шүү. За ингээл үзье чир. Шиг. YouTube-с амар хайр. Заклив энэ ихний дүүл роног бариад авцсан байна. За зэн доотлын бишиг алга болтгоо байж байгаа. Яавал алга болох юм болоо. Нэг ингээд далт ичих юм уу гэсэн чигүй. Заклив Fury багтаа
Нийт. За Fury наашаага юугүй. Тайлд ороод ирж байгаа юм уу? Хой тэр нээд. Одоо би ч өөрөө дуу муутай гой үзчих. Тайлс яа бүр 2 тоглогчийг Navi-гээс бариад авчихсан. Яваад энэ тим 16 геймг өгөөс үгүй бол XP-гээс 2 тоглогч. 16 геймг өгөөс ганц тоглогч. Шоу ганцаараа тэр машин дээр хэлсэн шоуг дээр цаанаас Bonham United-аас онгож яваад 17 геймг 13 дөрөнд. За Liquid наашаа Fury-тэй байлдаад хэлсэн. Нийт орж ирээ задарж байгаа. Team Liquid-ээс Clip Mix-ийн 2 хоёулаа хэцүүдсэн. Fury-говт 3 тоглогчтой, Team Liquid гэсэн 3 тоглогчтой. Kikamoko Ирэлэр нагаа ивчлаа. Liquid-ийн James-ийг унаагаад авцсан. За нөхцөлөд бол яг одоо сонсныг бол бас арай л хэцүүхэн гараад ирлээ да. Намикстэй миний Пентагийн миний цаанаас UAP багийн HSM-ийг унгаж байгаа. Харин дахиад алуу жоо амьдрч хэрэгтэй гэсэн амьдрч чадаагүй минь ардаас шүрч гарч ирээд. За бүрдээ трейдэн дээр болон тоглож унгаа хэвээр. Унгаж чадахгүй басна жинхэнэ муудс ч та. Хаалга хаачлаа. Тэр доорно. Тэрүүлээ мингийн дөрөв гэрэл бүрдийг унгаагаа. За энэ нэгээс 3 арьяа бүрд ерөөс ч минь. Асуудал байхгүй штэ. TSM-FTX тоглолтноос шууд хасагдсан. Замуул зэрэгчлээ дээ. Янас ингэж дунаач юм болоод би орох. Одоо дуудууч нь ерөөсө зөрөхгүй байгаа юм байна хаа. Ямар ч зөрөлт байхгүй гоё байгаа. Гацалт идрэгөө. Би тоглож байгаа л үү. Тоглоомын дуу минут 2 бол яг зөгцөж байгаа хөх гэж бас найдаж байна. За Navi-г нийт 7 килл. Наач хүрс дуг киллэрээ хязгалж байгаа юм ш. Таан ч одоо килл юу нэг хэрэг байхгүй шүү дээ. Chicken голон chicken. Өвт тэр доорд Maddy-ийг хараад байдаг. Maddas 8 л дарцсан. Smoke дээр эндиг өгөн дээрээс нь барьж аваад унгаавал хангалттай унаа харуулаа. За Mad нэлээд удаан үлээж үуч наашаа наавалаад ярьж байгаа ш. Тэрээс хоёр багийг хооронд байлдуулаад. Тэгэж 2-3 минутын дараа тэрээс өвт sneakers унгааж чадахгүй л дээ. Яа өөртөө барьж өгöd. Эндиг тэр Natalie Smoke дээр багтан л гарах хэвчээсэн. Тэггүй байсан болвол тэгээд гүг ороод ирж байгаа хөөхгүй. Наавал ороод ирсэн. UAP Team Liquid 2 тоглогчтой 8. UAP Баран татна Глиб энэ тайм амар өндөгдөж байна даа. Тэгтээ дүүл яг трейдер Mix-ий зэрүүлээд яа Mix-ий ч ууртай байна шүү дээ. UAP багс л 2 тоглож нэгээс үрдэж байгаа. UAP багс 11-4-нд орж байгаа бол Navi тулаад ирсэнсэн Mad Clan эндиг унааж байгаад. Тэгээд унахаас өмнө Quiz-ийг бүтэн үзэг айцлаа юм байна. Ингээ Natos үсээр болол яг одоогоо тоглолтыг их гурлаа. За Mad багс нэг ба ганцаар үлдсэн. Live ач юм уу? Ганцаар үлдсэн яваад байна. За инсайт бүр амар тоглолтыг ажиллаж ш. Нэгсийг бүтэн чигээр жоо сүлэн хэлийг доороос нь God Bios гүцээг Team Liquid сэтгүүр өрн 8-28 тоглогчтой Fury-гийн 3-т гэл ороод ирсэн. За ингээд яг одоогийн байдлаар болол 5 дахь дөрөв дээр 8-28 тоглож үлдэж байгаа. Тэзэс тимийн Navi-гийн MNPL-ийг салгаа хийсэн байна. Navi-г анзаарчлаа ер нь нөхцөл яаж тоглолт хийх нөө, ямар хөө байдлаар эргэж ирэх нөө. Moнгolian United, Simon болон Godes Young-би болон Zest гэсэн 3 тоглогчтой. Цаг үе болвол Сянавиг ротейшн дахар ороод ирж байна. Namix-тэй сэлараар XMPL-ийг салгаа хийсэн. Navi багш яг одоо тоглолтыг хоёр тоглогчтой. Өтөс сквадраар явж байгааг үл Genji болон Бүриган байна. Virtus Prince гэсэн баг өтөс сквадраар. За нөгөө нэг алдарт авилт дүр маань ороод ирж байгаа юм биш үү? Тэр эдэр ротейшн ч цэвэргүй орж ирнэ л дээ. Нягтаа барьж агаад олж их юм бол чиг хийдгийн талаар зорж байгаа. Навагаас дахиад тоглож үзсэн. Навагаас ганц тоглож үлдчихэж байгаа юм байна. Ууг нь бол кил бол язга. Бүрийн бүтэн сквадр явж байгаа гэж тоглолтын төгсөлд бас шиг хийдэд weekly final орж магадгүй гэсэн үг. PGC дээр чинь бүрийн ч өөрөж шалтаа босч чиг гэж чадаагүй. Оног ерөөсөө. Болготойч тоглож чадаагүй тэгээд ер нь бол молцорсон да манай бүрийн. Сянавигийн сүүлийн тоглогч Алио Зонгу болцсон. Дараа чинь 6-т дөрөг нь уулан дээр Genji багийн торог гарч ирээд Genji-гээс торгийн давт олчлаа. Өвтө Sneakers болон Belfrost Kickstar гэсэн 3 тоглогч. The Fury Inside бол Kikamoko.
Энсийн тоглогч нартай таарлаж байна. Нааш утилити шүтэд ер нь бол доорс нь програм хийдэг дайралгүй гэж үзэж байгаа. За програм 3 килтэй явж байгаа. Норд руу 1 кил. Тодми бол эди гэсэн 3 тоглогчтой явж байгаа. Коннексигийн бэрэл фүрийн флүүдийг бариад авцсан. За энсийг харж бай. Их зоолн дигэр скүүч голоор устангмар. Энс өндөрлөг дээрээс фүрийг гачин болгоно. Фүри багаас 2 тоглогч нь фүригээс ганц тоглож үлдсэн. Инсайд ганцаараа. Програмдуу дайрж ин да. Энд баригдчихсан байгаа замдаа бодуулаад Godmi яв. Фүри багийн сүлийн тоглогчийг үзээгээ. Фүри 8 дугаар баримт 7 багийн 22 тоглогчтой. За ингэж яг одоо навыг оролцуулахгүйгээр 6 багийн 21 тоглогчтой. Босод багууд нь бол 3 man олон дискодоор явж байгаа. Стаманы миний нордор гөрж аваад. Япон дээрээс нэнси тэг зүг сунгааж аваад. Жинжинч доо гэнстэй тоглолтын төсөл үлдэж байгаадаг болчлоо шүү. Энс програмын нааш төрөглө орлого өрнийг төргөрж байгаадаг. Навигийн сүүлийн тоглолчийг Белфрост өг дугаас гүцэж аваад Навигийн 7 дугаар оронд орж ирж байгаа. 6 баг 19 тоглогчтой. Virtus Pro-тэй Genji биш. Юу юм бэ шүү? Өвт биш, Virtus Pro юм бэ шүү уучлаарай. Энс ч биш юм байна. Ерөнхийдөө Pion дээр за даддарт нэг фланк руу ороод ирсэн шүү дээ. За бүхэл талд нь програм жинжин хэлж байгаа. Энсийг 6 дугаар байранд оруулж байгаа. Connox-ийн нэд Энсийг 3 тоглогчийг салгаж аваад Энс тоглолтоос 2 талаасаа сэндчин дор хасагдсан. За програм дуусах болоогүй байл дээрээс нэгдэ Genji орж ирнэ. За Genji-тэй хажуудлаас баг Genji-тэйхээс илүү Bonham United өвт хоёр хоорондоо таарлаж магадгүй. Нөгөө тал нэгдэ Virtus Pro ороод ирж магадгүй. Энэ нэг CD-г салгаж аваад Killing Zestes гүцээгээд өвт зөрүүлээ Bonham-тай таарлагдсан. Connox-ийн зүүнд орж байгаа Pyong энэ кросс дээрээс нь бариад авч байна. Эдтэй 5 баг, шийдвэрлэх 5 баг. Чигтэй төлөөж бас үзэж байна да үзэж. Хоорондоо тоглож. За нийт 2 кил. 7 килнээс нэг Godmi 2 кил, Connox 2 кил. Дээрээс 80 завараад авлаа ахгүй ч тийм бүлүүд алдахгүй шүү дээ энэ Onyx. Нөгөө тал Bonham United өвдөлтөй байлдсан. Virtus Pro-то нийлүүлээд 3 баг нөгөө талын өнцөг дээр. За Genji програмыг бүтүүн хааж аваад програмыг төрүүлээ 5 дугаар орнд ургах гэж байна. Эстер сүүлийн гэлэг үзээгээд. Program United Esports 5 дугаар орнд. Түрүүн багийн тоглолтод Genji Virtus Squad явж байгаа. Belfrost Bonham-ын тоглолтыг өнгийг ноклаа гэсэн Zest ганцаараа. За ардаас нь зөрүүлээд өвтийнхэн 4 дугаар оронд ороод 3 багийн тоглолтод Genji Virtus Squad-аар Virtus Pro 3 тоглогчтой. Bonham United ганц тоглогч. За Virtus Pro ч ууртай байна шүү дээ. Тоглолтын төгсөл Genji дээр үзэхнэ. Хоёр талаас нь авчиж ажиллаа. За ингээ Bonham United 3 дугаар оронд орсноор Genji болон Virtus Pro-гийн хин чек хийдэж weekly final руу орох вэ гэдэг шийдвэрлэх юм чирлээ. Genji. Таны чиг идэх персентажээр бол Торгийн яг хөндөрлөг байрал дээр 7 дотор хамгийн даваа байрлал гэснээр Genji 58% үлдэж байгаа. Virtus Pro 42%. За Virtus Pro идчихвэл бас хуух шүү нэрээ ой. Тэр Virtus Pro идчихвэл гоё шүү. Фёгийн алдартлаа хэлчихжээ. За энэ Фёгийн санааг барьж идэхгүй байгаа юм да нөхдөд. Баруун зүг гал. Энд дөрөвтэй шинд орох хэвээр. Фё гэдэг тоглогч. Зүйлт бол сайн амар тоглолт. Тэс про батуулсан perfect гэж. Perfect үйл авчихсан бол ядаж боломж байсан ш 19% та. Тэднээс Nestor Onyx Virtus Pro-г 2 тоглож салгаж яв. За ингээд Virtus Pro багаас ганц тоглож Батуулаас үдэж байгаа. Гэхдээ яаж зүгээр унах вэ? Фёг салгаа хийсэн. Баруун дээр Nestor байгаа. Зүрж барьж авъя гэж үзэж магадгүй. Virtus Pro. За сүүлийн гэлэг асаараас гүйцээсээр Genji 8 килтэйгэр 2 тоглолтын чекний гэдэг. За ингээд ерөнхийдөө weekly final руугаа явахыг аваад өнөөдөр юм амархаар боллоо. Онтож ямарнаа. Эртний өөрсөнд амралт өгч байна. За ингээд Genji амжилттайгаар чекэндэж байна. Яа, за энэ стори яа гэдэг нь асуур эстро ирчтэй. Тэргүү зүгээр л баярлаастай шүү дээ. Хоёр талд үзэстэй зүгээр хөөе. Энэ дүрс ялч өөр ч явж болохгүй юм байна. Тэгэх юм бол гацх юм байна.
За ингээд юу одоогийн нөхцөлөдлөөр бол Genji 2 дээр орж ирээд оюу иш доом эсхтэй. Өнгөлөг биш дээ. Амжилт гоё нэрээс алж чинь, урж чинь, тасч чинь. Very much, folks. What an absolutely mad game number 2, and replacing Genji is going to look like a very tough job. Найзуудын ярианууд орж ирж байна да. Жохон багсгачих. Тэгэхгүй болол гэсэн. Зайж орооцгчтэй нэг төр зөр нэг юм янзлаад буцаагаад камер өгнө. Did exactly what phase Авчлаараа. doing game 1 but was Танцлагынууд их байна. Шинэ дөрс ороод ирсэн чинь бүр бүтэн мал дээр. Алраас авч. Wrapping all the way around the north, coming in as hard to the west as they possibly could. But this difference was for Genji, it was free real estate. There was nobody there. They just took the entire. За ингээл орох юм байна л да. Өөрийнхөө дүрсийг харахаар гацчдсан юм байна. Тэгээ дандаа зайнаас ирээсөө. 3 дахь метрхүү, 6 дахь метрхүү жилээ ашиглаад тоглолчихно. Тэгэл хэрэгс. Дандаа зайнаас харж яах юм. Still left over, so there was no way that they could avoid all the third-party fights. And Genji played so well to make sure that their back was clear at every opportunity, and no possible chance of getting stabbed in the back could ever occur to them. Keeping all 4 up was huge. I love this. In match 1, out match 2. Амар гоё тоглолт хийлээ дөрөв гэхдээ үнэхээр зүрхэн маш гоё зүрхэн тоглолт хийгээд. За ингээд ихний матч 1 chicken dead match 2 дээр гараад ирсэн ингээд Genji-гийн бүрэлдэхүүнийг болол ингээд зарлж байна. I mean, yeah, up until phase 5. Одоо ч ярина стрим нийлэн гацалтай байхгүй гоё шүү дээ. They had that information for all the teams that were coming. Яа, за тийм байл үү гэж та. Гацаал айлангаа алдаадсан зүр. Ингээл уур. Not only did they have all that information to play off of, but they also could kind of bully separate parts of the circle at different times. And Genji there at the very end of the game. Үнцүүл гарч ирж байна да. Түрний тоглолтын байдлаар бол Virtus Pro 2 дугаар ордог гин гэлтэй. Энэ одоо угаасаа ингээд дагалдаа. Хоёр дахь тоглолт төр 8 гэлтэй Genji хитэд гараад ирж байгаа юм байна. За ингээд дараагийн 3 дахь тоглолтоос орж ирэх багаас ямар баг вэ? Харчих. Энд ч бас нөө завсралгааны хугацаа гэж 30 минутын газар хугацаа байгаа. Манай аналистуудаас өөрсдийнх нь ярьдаг яриануудаа. I mean, they were circle whispering the hell out of that game. That was impressive to watch. And we just saw there the standings. A couple of interesting things about the previous winner as well. We were thinking maybe multi-circle gaming effectively. Гоё штэ хом харин яг ийм болох. Гоё штэ Genji. Ингээл пикэм авчиж байгаа байхгүй. Weekly final руу орно гэцсэн. Ингээл point алгадаас дээрээс. Дандаа завчаагаар амьдэрж штэ одоо. Энийг Genji дээр чи тавьж. Дандаа Genji дээр тавьж ирнэ. Picking challenge. За Genji ярьслан өгөхөр зогссон байна. Genji 오긴 тоглогч пио. 승리한 팀은 바로 대한민국의 젠지였고요. 제 옆에는 피오 선수가 나와 있네요. 승리 스쿼드. 너무 닐라 왔으면 자 조금 이미. 정말 왜 이렇게 잘해요, 젠지? 네. 사실 제가 PCS 성적이 다소 아쉬워서 걱정을 많이 했는데 이번 정말 리그가 시작하자마자 바로 랭크드 시즌 2위에 오늘 이렇게 빠르게 서바이벌을 졸업하게 됐습니다. 이번 대회 많이 준비하셨을 것 같은데 Your PCS result was slightly 사실 아직 ashamed, 시작 단계라고 but 생각하고 you've done so well and ranked number 2. Is there anything something special that you prepared? 팀원들 다 같이 잘 해서 Наазын тайлбарлагч. I was very nervous. За нөө англиараас орчуулж өгч байна. I managed to do it well this time. 참 좋았던 점이었던 것 같은데 역시 본인의 오더겠죠? 사실 고지대를 선점하러 간 거는 그냥 제가 저희 팀원들이 다 뒤를 막아주고 있기 때문에 믿고 앞으로 나간 거고 나가는데 주변이 너무 조용해서 저희가 쓸 수 있는 땅이 거기밖에 없어서 부트라고 콜을 하고 팀원들 같이 유기적으로 같이 움직인 것 같아요. 여기 ярьслаа. 너무 멋진 플레이였습니다. Map directions is obviously from you, Pio, isn't it right? It's all thanks to my teammates who's been backing me up, and there was only one spot of land that we could use actually. 사실 아직 시간이 많이 남아 있기 Түрүүний нөхцөл дээр бас намайг дэмжиж орд бас ингэж нөгөө намайг хамгаалж тоглосон манай багийнхан даас маш баярлалаа. Нийтрээ гэж байна. Одоо Genji дахиад тоглохгүй. Ингээд Chicken Dinner идээд weekly final руу явчихсан болохоор хагасаа бүтээсэн weekly final-ын тоглолтууд дээр л үзнэ гэсэн. Genji маань ингээд мултарчлаа. Мултарчлаач гэж одоо дээшээ гараа явчлаа. Тэгээд одоо Genji-гийн тоглолтыг үзэхгүй 2 хоног ихээр бас дүүрэн нулимстай нэрээ. Өнөгтэй шүү.
Genji is number 1 in pickup challenge. You have any Williams. shoutouts for the fans? Sarchin. Our aim is to win this challenge, and we're confident to win this challenge. 감사합니다. 네, 이렇게 해서 위클리 서바이벌 1주차 두 번째 매치에서 승리한 팀은 바로 젠지였고요. 저는 피오 선수 만나봤습니다. 저희는 잠시 쉬는 시간 이후에 오늘의 세 번째 매치로 돌아오도록 하겠습니다. And that was Gen G. Siya аналистуудээр хинэтийн яриг бол They don't have to дэж олон жилийн worry about anything in addition тунцчаар бол жоохон багасхан. I mean, phase number 1 Гол бол мэдээж essentially being a phase цэлд орж ирдэг байгаа. then getting into Энэ Vex энэ дээр заа. Энэ дээр ингээ цаг алдсан бохоггүй юу? Тэгээгүйсэн бол одоо хар хүнээ өрөө явж яхад нэрсэн бодоо айцсан. Тэгээ багийн дараа удаад тутам болтлаа айцсан багийн дараа. Энэ дэхтэй бас мулталсан алдсан данаагаа хоёрыг. Яжгаад би нөгөө нөө стрим бас гай болоод жогууртай явж яхад энэ байл дамлцсан юм байла. Тэгээд нөгөө бит үзэж чадаагаа. Монгол баг юус байхгүй аа. Гэтэ Монгол баг байлгана. Хилцэн байгаа. Speaking of Darby coming in, I mean, Steph, you mentioned You they read my started mind. one half of the circle and went completely the other side. Yeah, you know, Navi kind of, you know, I think as you said before, does like to play edge when they can a little bit. Given the way the circle was, their first position was about as western as you could get without jumping on top of the hill. And then as the circle took that hard shift again, all of a sudden they were no longer on the western side of the circle; they were on the eastern side. Энэ дээр perfect яг эхний дүүлээ авчихсан болов болохос юм аа. Тэгээ авч чадаагүй яг эхний дүүл дээрээсээ өөрөө улааж хоёр талыг бигнэ болоод Артас дээр Жинжигийн тоглогч нар орж ирж байна. За Жинжигид баяртай байлгүй яах вэ? Срестроер бас харж байгаа бас болчингаа гайх боллаа. Аяа. Жинжи. That's a really good point. It's a little bit like Энэ тайлбарлагч биш шүү. Юу шүү. Хост аналистууд ярьж байгаа. Тэрний тоглолт нэг юм юм боллоо. Хэлээд хэлээ гэдэг бол ярьж байна. Хатаад тайлбарлагчийн дуу бол альбас нэрхтээ юм дээр бол ерөөсөө байхгүй. Тоглолт хэлээ болоод ерөөсөө яг миний ганц аудиогоор яваа тоглоомд хоёр орж ирж байгаа. За ингэж спонсор айлын үерийн клаунууд явж эхэлж байгаа. Энэ компьютерыг баг одоо автал клаунд чинь дөө нэг одоо өнөөдөрт бол Ens New Happy 2 гарчих واخа. Virtus Pros гараад ирж байгаа дөө. За Apacas бол яг тэгж хүлээлт үүсгэж байгаа баг байл. Өөрөөр хэлбэл Attack All Round-ийн rank decision дээр нэлээд муу тоглолт үзүүлсэн. Тийм болохоор яг Attack All Round дээр бол яг одоо сайн тоглолт гэж хэлэх хэлцүү. Гэхдээ Attack All Round дээр бол пик юм бас өөрхөн тавьсан байлаа. Дэмждэг хэдээсэн сайхан пик юм тавиад одоо ингээд пик тавьж байгаа л алдчихж байгаа шүү дээ. Амар олон баг дээр пик тавих боломжтой. Hello, my name is Kuike and I'm from Team Ens and here is my teammates Diggery, Rustamar, Hiksu and then our coach Sentex. I think we have good vibes in our team. We have lots of funny jokes during the games and we make fun of each other and overall, like when we play PUBG, we feel kind of happy and like we enjoy playing with each other and like it's a good vibes. Well, our chances of winning the tournament are, I'd give it a 99.9. The only reason we're not Oh, it's down out. If the tournament like gets cancelled or something. It's a fact, you know. Thanks for all the fans who are cheering for us at the PGC and vote for us for big games because we're gonna win. Remember to be honest and take on it. See you at PGC. Япиким challenge. Ховчны стадионс рекламаар дуусаад хэдүүлээ тоглолт эхлэхээс өмнө 10-20 минутын өмнө эхлээд уулзцаа. Класс 1-4 хамраад чилрэт.
Merhaba, biz BBL Esports oyuncuları. Ben Mert. Takımımla uzun süredir birlikteyiz. Takım kimyamız çok iyi. Uzun süredir de birlikte olduğumuz için tecrübemiz çok fazla var. Dünyanın en iyi arenasında bulunmak hepimiz için çok güzel bir duygu. Her oyuncu için çok özel, tatması gereken bir duygu. Bunu tattığımız için tekrardan... Bence şu anda dünyada sadece bir tane takım var önde götüren, o da Virtus Pro Avrupa'dan. Oyuncu olarak direkt bir isim veremiyorum ama takım olarak Virtus Pro. Batulins, burası dünya şampiyonası. Miramar dağlarında gezinmeye benzemez. Bizi her koşulda destekleyen bütün fanlarımıza çok teşekkür ediyoruz. Aynı zamanda Pikem Challenge üzerinde bize oy vererek güzel skinleri kazanabilirsiniz. PGC 2021'deki За би бэл спорт Европын шинээр өсч ирж байгаа баг ярьслага өгч байна да. Бид нар чаднаа л гэж. 당신은 눈을 감고 게임을 하고 있습니다. 다 죽인다고. 이 게임이 끝날 거라고 생각하나? Энэ юу киноны реклам болоо ч юм. PUBG Universe гэдэг юм болоо. 너 이선에 왜 왔어? кино гарах гэдэг юм бах та. Вау. 어디 биш. 조나영 씨, 당신은 눈을 감고 게임을 하고 있습니다. 와, 진짜. 이 섬에 있는 사람의 목적은 하나죠. 죽이고 속이고 살아남는다. 나 죽인다고 이 게임이 끝날 거라고 생각하나? 이 섬에서 믿을 수 있는 사람이 있다고 생각해. 너 이 섬에 왜 왔어? Вау, энэ бүрд ямар гоё юм бэ? Бид завсарлаан болоод нэлээд зурж байгаа. 30 морьтой завсарлаа гэсэн. Хэрэг PGC дээр гайгүй тоглож магадгүй гэж амар тооцоолж ирсэн. PCS 4-5-ын Азийн 1-4-өөр. Энэс бол нэг жоохон болохгүй байна. Тэд 7 хоног яг ингээд дуусч тийм. 2 дахь 7 хоног дээр л одоо жоохон дасаад ирэхээр л үзье. Гол бол энэ ч доор баларлаа шүү дээ. Das war 1 minut. Монголын үед дараа жил яг PGC рүү ороод гоё ингээ Монгол тайлбартаагаар Монголог дэмжээл явандаа хайдуулаа сайхан. Загад тоглоомууд рекламууд орж ирж байна. Энэ дээг үзэл сайхан дараач нь болохоор доо. SBR is on the rise and threatening security in the region. We need your squad, Thunder One. Get the job done. Time is running short. Move out now and hit the ground running. Locate the enemy. Disrupt their operations. Oh, and one more thing. Bring the thunder. Operation Red Sword is a go. Move up. Copy that. Suppressive fire. Deploy the camera. Hostiles nearby.
They're on to us. Кодыг 25 дараана. Ерөнхийдөө тайлбарлагчнууд яг лимиттэй код өгсөн байгаа. Эхний өдрийн оройны тоглолтын дээр нэг тарах код, за тэгээ 25-нд дахиад нэг тарах код гэж. 25-ны яг 25-ны буюу сүүлийн өдрийн weekly final дээр бол мон код тарана. Тэрээс 25-нд бэлэн байгаарай. Аль ч тоглолтын дээр нэг л код харагдана. Тэр кодыг даах хүн хотал бэлтэлээ гэж та гэж хэлээ та. Welcome back to PGI 2021. Absolutely incredible stuff there from Multi-Circle Gaming and then from Gen G as well. So 2 winners out of 5 so far today. And we've got 3 more teams to send straight through to the grand finals. Plenty of stuff still to break down from that second game. Rick, all sorts of stuff went down, not just with Gen G, but with the teams that were chasing them as well. And I think you called out before the start of that game that Ghibli's 2-2 split might come back to haunt them, and it did. It's definitely one that we were looking at throughout the ranked decision and thinking, you know what, they can get away with it for now, but when Weekly Survival rocks around, those positions you're splitting between, there's going to be teams that want to take them, and Na'Vi made that play to breach that compound while they were 2 up, wiped out Ghibli, and went on to have a very solid game. But because they were over on the east in the middle of that mass conglomeration of teams, while Genji was free to just skip around merrily on the western side of the mountaintop to do whatever they liked, third party on every possible angle that they could find. And then hopefully they're going to learn from that and try and find something else later on in that game. I mean, KPI coming in now as well. That's going to be a really big dynamic shift from Gen G to KPI now, Clover, isn't it? A bit, right? We've talked about a couple of the teams that have avoided conflict, rotated wide around the edge. That is not KPI's style. KPI is going to send it center at all costs. Through teams to get into a center strong position, that high priority position. So look for aggression, look for them to move very quickly once that circle pops to reposition themselves. And that's where we're going to see their victory come out and play. But yes, you know, we've talked about the styles of play that these teams have had. And one thing that I do want to quickly bring up as well has been Buriram. You know, 2 games in, they have been absolutely wild, still trolling. We've seen Noadra pop off on the kills, the bridge camp game 1. Game number 2, Buriram was just bullying everybody left and right. In fact, they made it just barely outside of the final 4, I believe, getting 5th place there in the second round. So something to keep an eye on is that, you know, keeping your head down obviously is the tactic we've been talking about, but some teams are getting wild with it and they're finding results. There are a number of teams that have sort of given us a statement of intent where they haven't won a chicken dinner yet, but we know that they're capable of doing it, and we know they've had some big pop-off plays. I thought Na'Vi had a tremendous first game, but Virtus Pro can't be overlooked, and Buriram and Noadra have just been insane. I feel like Noadra in particular, Rick, has gotten off to a flying start today. Yeah, he is a man that is a feared name in the APAC region all across, and there was a lot of sort of beads of sweat wiped from foreheads when people found out that Buriram were not going to qualify to PCS5. But it's great to see him back in action in his own style as well. It was unfortunate that it was actually that same style that was their downfall. It was Pio being that similar sort of solo mission enthusiast that wrapped around the back of them caused their downfall. And a large part of that was Gen G having the control of the space. Pio said it in his interview. It's not him, it's the team. It is the team of Gen G that was able to control to enable him to make space. And it was a similar thing for MCG. They did get a little bit less aggressive during their first game, but realistically they didn't have much of a choice because around them didn't have the high with, but they had enough space towards the north that they had control of the zone. That's definitely the most common factor so far. And as we head back over to Erangel for game number 3, we definitely have to keep our eyes out for teams that are able to control that space. Well, we'll find out whether Hot Drops are still going to be a thing going into game number 3 here. We had a little bit of a reprieve on Miramar. Let's see what breaks.
За яг одоо камер нь бол Kipay юугаар орж ирсэн. Genji-гийн ардаас 18 дахь слотоор орж ирсэн баг. Биш ээ. 19 дахь слот юм уу? 18 дахь слот юм байна. Орж ирсэн баг. Genji чигэндэж гараад оронд нь бол Kipay Genji-гийн орон дахь слотонд орж сүүлийн 3 тоглолт тоглох нэ. За манай дуусаа нэлийн бэлтгэлтэй байсан байх нарах баг. Тэгээд халаалт хийгээд олтондоос нэг жоохон бэлддэг. Тэр бэлтгэлүүд бол хийгээд эхэлсэн байгаа. За, апартмент энэ удаа яах нь. За нагчийн да Virtus Pro энэ бодлоор ингээ hot drop хийгээд байх юм бол 2/2 би нэг хорлсоор байгаа таарна шүү дээ. Тэр ингээ байлтаг нь баг болчих юм шүү дээ л гэж хэлээ да. Одоо ер нь бол зүгээр. Аль алиндаа болт хийж өгөө зүгээр болчихсон зүгээр баг. Хорог минь хашаа татагдах нь. Аяа шууд камер өчлөгдөд. Загти дөрг гарч ирж ирсэн нөгөө Норч Жорж дээр гараад ирсэн байна дөрг. Данава. За шотконд дайрцсан байна. Энэ барилт дээр чи. За юудаа дайрлаж байгаа юм бэ? Оо хүрээ. За сүү Salutrix Лекло. Тэс багас perfect гэж Spyro Батуулын слүү. Яаж та perfect гэсэн зүрхний сөхөл мөгөл 150 таа болоод нөгөө талд нь ч гэсэн иргэд бол данаа байгаас. Энэ нөхцөлтийн сүүлийн зүрхний сөхөл тоглолт бол ихсэхгүй маа. Ер нь 100-аас дээш ч суудаа байна уу? Хараад тагаад л ер нь нэлээд гайгүй. Салутаас нэлээд 50 байна. Батуулын слүгийн доор 3 тоглолч ороод ирсэн юм. Батуулын ерөөсөө бага бон ганц кар. Нөгөө талд шоткон олоод авчихсан. Доор шотконы тоглолт хийж магадгүй л. Revolver-оор ойрын зайд яг сайн бодож чадвал revolver их сайн дэмж үзүүлнэ. Стайлал нилээ яг тоглолт шүү дээ. Тэгэхгүй хоёр тоглолт хараалаад. Гэхдээ одоо энэ ч хоёр дахь тоглолтын рангл дээр дахиад энэ ч данаа унчих юм болол тэгэл ер нь хэцүү шүү дээ. Данаа өмнөх тоглолтоос нилээ эрт унсан. Одоо айл урах зүгээр амьдрах хэрэгтэй байна. Virtus Pro нэг дүүл авч явж байгаа. Virtus Pro өмнөх тоглолт чикэнд гэхэд маш өөрхөн байж байгаа 2 дугаар харин дараа тасагдчихсан. Ер нь жоохон төвчээр алдагдаа данаагаас битээс квадраа дэшээ загэл цэвэрлэе гэсэн тоглолт ороод ирж бас болно. Загэл цэвэрлэе хичээгээд. За дралааш нүдэн дээр нь задарж гин. Ардаас нь орсон Батуулын сэнэд. За хоёр тоглож ойлыг нуунаж байгаа. Салуу төрүүлээ Батуулын сэнэд ноглоо гэжлээ. За Virtus Pro-гийн хувьд бол ямар гоо ямгаалт ороод ирж байна. Хоёр тоглож нэг тоглож ороо солиод авчихлаа. За азаргаан болчтой. Spyro ч юу байж байгаа тийм хүчтэй. За сүүл дахиад ганцаар үлдлээ. Сүүлийн үед энэ их тийм гүнзээр залуу шүү дээ. Нөхцөлөд л ингээд байлдаж явах хүртэл нэг зүрхний цогцолтон 105 бараг 100 өрөхгүй. Багийнх нас нь бол нэг жоохон гэсэн байна. Дайл болцсон байна. Юунаас нас яхав ч дахиад үлдсэн 2 өдөр угаа. Аль нэгэн дээр нь чиг гэтэл хэрэгтэй. За аль нь ч олохгүй жагаад Virtus Pro 2 дараалсан апартын болтон дээр амжилтаагаар Данавагийн спортыг үзэж явснаар Данава 2 дараалаад Weekly Survival-ийн тоглолт дээр явсан. Аль нь дээр нь ч дүүл авсангүй дээ. За ингээд яг одоо бол 15 багийн 59 тоглогч програмаас Нордор унтсан байна. Одны үед Connex гэсэн 3 тоглогч хажуу талд нь ороод ирсэн TCMFTX багийн тоглогч Адог машин дээрээс олгаа ийцсэн. За стайлтай болгоод л нэг тоглогч зөрүүлээ сугаллаа. Weekly Survival-ийн тоглолтод бас л зэрэг
За энд түүх тоглолтын нөгөө юуны тоглолтыг үзүүлж байна. Програмыг биш энсийг хоёр талд яаж унаасан бэ гэдэг. Доороос нь програмын дэд орж ирээ. Дээрээс нь энс биш Жинжигийн бодлоод орж ирээд хоёр талд нь сэнгэж ороод гарсан шүү дээ. За энэ нээд л ерөөсөө хоёр тоглолч нь хоёулын сулгаа ичиж. Эхнийх нь ингэж унгаагаад хоёр дахь нээд дээрээс нь асуудал авах гэдэг конекс хоёроос хоёр нээд дээр л тэр дорны хэсэг үцэгээ ицсэн. Ийм л гоё тоглолт гарч штэ. Virtus Pro. Спортпонт дээр ялалт. Хоёр тгийн харьцаатайгаар ялалт авсан баг. За хоёр тгийн харьцаан дээрээсээ бүр хоёулын дээр нь яварч алдаг л үзүүрхэн гарч ирсэн. Л гоё тоглолт үзүүлсэн. Яа. Player settings Баттуулын settings-ийг харуулж байна. Баттуулынс бас жоо өндөр season дээр тоглогч байна. Ер нь их тоглож байгаа дийлэн хувь нэг донтчоор 800 dpi голчилсан илүү их. Тэрнээс бага нь 400 dpi-тай болж ирсэн. Театрыг яваад харагдж байгаа ч норч оржин дээр гараад ирж байгаа бол хамгийн хол ротушны Fury багс. Северний ротушнаас орсноор Fury ротуш нэлээд зайдуу юм байна. Ардуур тимлэхгүй нэлээд зүрх орж ирж байна. Хажуудлаас ихэд New Happy баг зүрхэн байна. Fez бас зүрх орж ирж байна. Сүүлд орж ирж байгаа баг зоноо цэг нэлээд захалж зүрх орж ирж байгаа бол их багуудаас ер нь нэг тойроод төвийн барилга бүгд ороод жигтгэн барилгуудыг эзэлсэн байна. За Fez ротушин сүүлд орж байгаа захлаад бараг цэвэрхэн орж байгаа. Virtus Pro-д таарлахгүй бол Fez бол хамгийн цэвэрхэн орж ирнэ. Зориглоо. Асуудалгүй. Сианави бас боломжийн барилгыг орж ирээд эзэлсэн. За энэ тоглолтын чекний дараагийн тоглолтоос Next PGC Esports Европын баг орж ирэх юм байна. Онцгийн багууд нэлээд цөөржил байна да. Европ Америкаас нэлээд олон тоглогч нар орж ирж байна. Зани Вапи Минг жисэм Зиппиангнан За занаас Симонт энэ тоглогч нэрээ нэлээ ивүү тоглолдог байсан шүү дээ. Донам United гэдгээс яраа өөр тоглолдог санагдаж байна. За би одоо ч Апокийн бовуудын мэдээлэлүүдийг их нь мартчихээн дөө дахиад эхнээсээ судалж эхлэхгүй болвол. Яах мартаж эхэлж байна да. Яа ингээд дорж өрт дээр гарч ирэхэд бас бэлэн болсон байна. Өвт бүр сөрний талаасаа нэлээсээ Virtus Pro бүр тэгж тойрж орж ирж шít. Розак парти марлаасаа. Үүр ардуур сөрний лүг орж тойроод өвт дээр төшин тарлаж байгаа. Хоёр дахь уршаа Кантерло торогддог. 17 гейминг энсийн барилгыг хоёр дахь юм сайн гайгүй барилт төр ороод ирчлээ. За нийт оноо гэж тэгдэг тоглолтын байдлаар бол
За KPI шууд ихний тоглолтоор чекинт чүүл амар шүү гэхдээ. Тэр дороо. Тэр тоглолтоор чекинт ч юм болол янцтай. Яг л мультициркл шиг ерөөсөө нэг тоглолт төр нэг чек хийдэл гараад ирж байгаа гэсэн. Мультициркл бол бүр азтай зөвхөн нэг тоглолт нэг чек. Одоо ингээл амралт. Бүтэс хагасан бүтээсэний тоглолтондоо сайн тоглох хэрэгтэй болчихж байгаа. Оо, машинерын лаш. За мэдлэр артишн дээрээс нэг тоглож алдчихлаа. Энзингэл орж ирээд. Хажуудаас наранлог аймаг удаад хэлцээ. Хоёр дахь тоглож гол нь алдахгүй штэ. Амьдрын шүү ч тоо. Болтлооч. За орж ирээд. Нүрэл хэстэд авч байна. Хажууд бол наранлог аймгийн шоу байгаа байна. Хоёр талаас нь сэндвичэнд оруулаад байдаг нэг бас хоёр талаас дарамтлан болол. Хэцүүдч магадгүй. Өгч амхандаас өөрийнхөө зүгээс матыг нэлээ юу балал дэмжиж байгаа маа шүү дээ. Тайлбарлагчийн зүгээс. Чинээр үсэж байгаа баг ялахгүй байсан ч хамаагүй зүгээр их хурдан сайжирч байгаа болохоор их хурдан баг болоод их хурдан том тэмцээнд орох хэрэг автсан. Чинээр гарч ирж байгаа сайн баг болохоор бас тэн дээр илүү их дэмжиж байгаа. За rank decision-ы Irangлийн total king биш ээ. Тэгээ Irangлийн total kill дээр Mad End 20 killтэй байсан юм биш үү? 2974 damage пүү. За Virtus Pro-гийн тоглогч нарыг харуулж байна. Virtus Pro Battle-ын Slow Spyro perfect гисгэд. Оо ч ямар гоё юм бэ. Ингээ гараад ирдэг. Next level. Яа програмыг гаргаж ирж байна. Програм ID. Коннексиг од мяв Нордра гэд. Нордра унтсан болохоор хажуудлын дээр харан цаган болчих. Яа ямар гоё юм бэ? 5 тэнцээ үзэгчд нэг сайхан юм энэ ш дээрээс. Зохион байгуулалтын стриминг тал нь бүр номер 1. Энэ бүгдийг ч ингээд үзэл явж ийн гэдэг чинь бас өөр нэлээд гоё. За 3 дахь 41 секунд 15 багаас мэдээж ягт үзлэг байх уу? Аль нэг чекин нэрээс зулаач гал оролдож байгаа. Агууд маань. За KPI 3 тоглолтоос орж ирсэн баг. TSMFTX-тэй байлдаж магадгүй. За ухааны эсрэглийнхэн warehouse дээр TSMFTX-ийн 3 тоглогч айлаа бас тоглолт эртэд бас алдсан. Бас аазгүй. Нэлээд эрт алдсан. Ер нь TSMFTX жоох хэцүүтэй л ш. Ингээ хардахт. Цаанаас нэмэт дээрээс нь Virtus Pro гэж буудаад өгч байна. За яг дараагийн 3 дахь дөрөг наашгаа уул руу гэж 17 гейминг тоглолт хоригддаг даад. За энэ 15 баг 56 тоглолч. Яг одоогийн байдлаар бол фейз живлэгсэн баг их гоё байрлал дээр явж байна. Virtus Pro Spyro Battle-ын за Bono Minute-таас яг өөрсдийн нэг одоо гүрний ажлын байрлалыг эзлээд авч байгаа. Тэшинд ороод Team Liquid өндөрлөг байрлалаас орж магадгүй. Уулан дээр Buriram ид байгаа. За Team Liquid уул руу өсөж байгаа оройтсан байж магадгүй. Хэрвээ оройтсан бородож бас магадгүй юм байна да. За 6-aaч тэмний заас бодоод энэ дэгүүд л KPI эмийнхийг бөрж аваад за KPI багс тоглолтыг гурлаан тэр ядчих эмийнхийг тэр жин капитанаас мөргөж аваад Stylens Team Liquid-ийн байрлал орж ирэх клип бишэн дээрээс drive айдсан draft king-ийг барьж аваад Жимсийг гол нь алдаж болохгүй Team Liquid-ээс гурал өргөжлөх хэвээр Stylens-ийн капитаныг дахиад KPI ч өөрсдийнхөө тоглогч нар мөргөд байх юм ч та. Яаж ийна. За сүүлийн тоглолч нь эпизоос гүйцээгээ Team KPI-гийн 2 киллийг болол амжилтаар авчихгүйдээс авч байна. Эсрэгээр KPI гейминг багт болоод нэлээд сандралтай 15 дугаар гарч идэв. Дараа нь багийн 52 тоглогчтой. Яг гонигтай 4 гонигтай байна. Virtus Pro-гийн тоглолтыг бас орчлээ. Зүүн дараа фейз л орж ирэх нь байх нь. Яг одоогийн байдлаар Virtus Pro Buttisco-дра. За ерөөдөө одоо халдагталтай явж байгаа багууд гэвэл програмаас яг одоо 2 нок биш 1 нок 2 тоглогчтой. Team Liquid-ээс 2 нок 2 тоглогчтой. Гэхдээ Liquid-ээс 2 тоглогч хоёулыг нь хангалттай босгоч учраас
Энэ дөр бол нэг тэгж хэцүүдэд байгаа юм болоо. За 3 дахь тойрог ротейшн эхлэхэд харна. Хэцэнгөө өөр төслөөд иргэн штэ. Одоо ч яг ингээд нэг захалж бахлаад нэг те нэг үүрний бай багууд чинь захалж бахлаад үлдэж болно. За кело, шэрэло 4.6-аар нэг веб багт олчнаа нэг салгаа ицсэн. За ингээд нөтөгөөс яг одоо бол нэгтнийг хийлээ хийж байгаа. Virtus Pro Feeds-тэй тааралдаж байна. Бардлын дээр өндөрлөг дээрш нэг тоглогч ороод ирж байна да. За дүрснээс жоохон юм ярах юм. Та яах вэ? Тиймэрхүү байдалд үзсэн дээ. Оо. Virtus Pro хажууд нь ороод ирснийг мэдчихэж байгаа. Нийт аваад ороод ирсэн. 2 net fix-ийг 30 болгож байна. Шууд алгачлаа хаа. Оо, fashion дээр одоолж анзаарахгүй байгаа. Fast face дээр perfect өөр нөхөрж магадгүй. Буудаа дүүрийг бариад өгөх шиг болох юм. 10 дор байгаагүй дээ гэл одоо нэг жоохон бодол орж ирж байгаа. 4 дахь тойрог 7 секундын дараа. За дараагийн 4 дахь тойрог орчлоо. Оо. Жорж уулын тойрог. Жиблигийн ламбуугийн тойрог гараад ирсэн. За жибли лүү доороос нь Fury дайрж байна. Дайрж байгааг бүрийгээ мартсан. Батлын кадараас эс болон TCMFT-г New API-г нэлээд олон багт орж ирэх шаардлагатай болж байна. За тойрог захлаад Virtus Pro. Vaccine лүүг нохолж яваад 2 дахь нэд. За Perfect баг унаах ус улаалгаад алт. Зөвхөн ардаас нь дайраад килээ гүцэх гэж гарч ирээд. Perfect-ээс гүцэж магадуулах. 2 дахь нэд ороод ирсэндээ Perfect-гээс хурдан байраа солиод ярих бол яг тайминг дээрээс гарч ирээд нохгүй байгаагүй. Тусламжаар бол яг лов давж гарч ирэх тоглолчийг Virtus Pro-гоос харж байгаа учраас Physical-ны хувьд бол гарах юм бол нохгож магадгүй. Smoke-д англиуд хаагаад эхэлсэн. Smoke дээрээс баг хүний шоу ширлээ дарж бас болно шүү дээ. Spoiler голон дээр цаанаас хамгаалж байгаа 2 тоглолч нь унж болохгүй. 2 угийн байлдан дээр цаанаас нэгдэд Bonham United орж ирээд 3 багийн амарсан байлдан болчихсон магадгүй лээ. За баруун дараа flank-ын дээрээс Vex skill-ийг үзэхээ гараад ирж байгаа. Цаанаас Bonham буудаад 3 багийн нийлсэн байл да. Virtus Pro ардаас нь coverлоод Fitz-лөө Bonham бодож өгөөд байна. 2 огийн голд хамгаалтанд нь орчихсон. За Port Gamer Racer Stommarыг барьж аваад. За Liquid-ийн тоглож клип миксээ өөрөөр мөрөж явах юм. За Flood Godmog ноклаа хийцэн. Зүүн дараад програм хийх гэсэн чинь биш өөр. За дүүг босоод бүтэн амжичлаа шүү. HCVX Spark тусал гарч ирэх гэлээ үүсэн. Зуул нэр програм намтай байлдаад хэлж байгаа. Намга 2 тоглож Connex ардаас нь спринт жоод Mailman яг Connex-ийг дээдл юм дээр хатан дээрээс гарч ирээд. За энэ Phase-тэй яг тайминг өндөгдөд бас Fix Phase 2-ын тоглолт нэр Баттун Лиси 2 net Phase 2 тоглолчлоо орж ирэх нотлоо ижлаа. Бусдаа Phase 2 хойлоо. Хитрхий дараа баруун дарц байсан юм Phase. Ерхэд хүмүүсээ тусламж үзэж чадаагүй. Virtus Pro Густав ямар удаар акшнж байна. Алидээс бүгдээс гарч явна гэж гэсэн. За гэхдээ сүүлийн лагимчлагаар үцгээд Virtus Pro 14-4-өөр. Ардаас нь Team Nami баг 14-4-өөр ороод програм дээр унж байгаа. За ч бүр нэлээд олон баг тоглолтоос асагдчих. Nami 13-4-өөр 12-ийн 37 тоглолт. James болон Team Liquid-ийн байл да. Уулын 70 өсөдөр байлдаг. Тэгэхээр James багаас ганц тоглолт юм даа нэг одоогийн байлдаг. За тийм Рустама ганцаар үлдчихэж. За Клибинэд яг доорн задраа Dance 12-4-өөр. Liquid-ийн байрал дээрээс 2 баг унгаагаа ижлаа. Тэгээ нийтдээ 5 кил орж ирсэн. TCMFT-г Spalding ардаас нэгдээ James-ийг ноклоод авсан. Team Liquid-с Clip-ээс 2 байлаа. За TCMFT-гийн тоглолчийг хажуудлаас нэг апи харах боломжтой. Бараг Purt-ийг дэш өгсөж явахад нэг зулгаан давраг. Хөдөлгөөнгөө яг суухтаа хажуудлаас нь буудаад ноклох хэрэгтэй гол нь HSM ноклж чадаагүй өөрийгөө бариад өгсөн. Тэр дараа чи 5 дахь төрөг. Ээж яаж наа. Яаж орж төрөг. Physical Bonham United 2 дээр 5 дахь тойрог хавьжууд харалдаж байна. Энэ нөгөө YouTube-ээс заавал дэмжиж авч байгаа. Тэгэхгүй бол нөгөө ирж байгаа код маань Streamlabs дээр гацлаа. Нөгөө дуун зөрөөд байгаа болохоор хоёр дахь харахгүй юм. Цаанаас өгж байгаа бэлэн дүрсийг нь зөвж байна. Хоёр дахь дүрсийг нь. Нийт 2 дүрс өгж байгаа. Бид нэг дүрсийг ашиглаадсан баг. Энийг ч хэлээд байх шаардлага байхгүй тий.
Та хэд үзэж болдоггүй тийм нэг цаатлын нууц дүрсийг би үзэж байна. Тэгчих нөхөн таас. Физ чин Bonham United барьчихжээ. Олон дэрэс 4 тоглож орж ирж байгаа. Физэс Youngpig бараг Bonham-аас унгаал авчихсан. Програм ажиллаас Фист үрдээ байлдаад тэгэл зийдийн 4 6 Ороныг салгаа ивчлээ. Дахиад нэг англиарээс бэхэлж болохгүй. Нээдэн дээр ороод яа. Ийд амьдрал үзэж байна. Конакси тусламжаар хүрээд ирж байгаа. Хатан дээрээс даваад гараад ирэх тоглож байна. Хажуулаас нэг хоолох хөстөө. Буудаад энэ. Айдгүүдээ брилэрээ. Буудаал идэг. Кикамоко бүр доор тойрчлоо ш. Нээд орж ирээд Конакси салгаж яваад Програм United Esports CD ганцаараа. Бирлээ зөрүүлээ нэж идээд килэг үзэж авч байгаа. Ронинг яг нээд нь орвол Ронинг үзээгээд тоглолтыг өөрийн багаас гурлаа. Юкига дороос нь бодож яваа түнэг орлоод байгаа. Нээд нь итэргээд аваад байна. Яг өөр дээр нь толцсон байрал дээр налуу дээр нь орлцсон байгаа. Аваад хоёр тоглож гараад ирсэн. Тэр хэди флүүдийг ноклоод зөрүүлээд инсайдер уснаар Програм United 11-4-нд 10 багийн тоглолт үлдсэн байна. Тэ сквадр явж байгаа ерөөсө 2хан баг ярьжсэн. Физ сүүлийн тоглолчийг Bonham United-аас сууж яваад за Физ 10 дугаар хооронд орж байгаа бол Bonham United-аас дөрөвний байлдан дээрээс нэг тоглолч алдаад Altization болол 3 тоглогчтойгоор за Тэ сквадр явж байгаа гэвэл өвд болон Fury за 17 баг Gaming гэсэн багт 3 баг нийтдээ Тэ сквадр явж байгаа бол Treeman-аар явж байгаа Bonham United за Ghibli гэсэн 2хан баг байна. Бусд нь тэгэл 1 man 2 man-аар явж байгаа. Нилээд амьдрал үтцсэн багууд явж байна. Рембагээс улаар Goddess-ийг салгаж яваад Bonham-аас 2 тоглож үлдсэн. Өвтөөс яг бүтэн сквадраа нашаа Lil Ghost руу нашаа цаалж удаад байна. За өвтөө өвтний килтэй. TSMFTX Luke Gunnar TSMFTX зүрээр 8 бага 20 тоглогчтой. Яич дур нөхцлөөд яг одоо Жорж уул юм биш үү дээ тэр чигээрээ. Уулан дээр нэг оройд ирнэ гоё тойрог татагдаач газархан тойрог. Ийм оройд ирнэ. Бүр занж байгаа юм шиг. Түл өөрөөсөө яг алах гээд байна. Яа, Fury-гийн даваад тойрог гараад ирлээ. Ч то яах юм бэ? Нэг өп багийн нэг тоглож үлдсэн. 16 геймгээс урдтаа байгаа Mad Clan-ы сүүлийн тоглолцыг үзэж яваад Mad Clan-аас 8 дуурайнд орж яваад 7 багийн 19 тоглогч. Яа наач Dove Fury 16 геймиг жиглийг энэ дөрөөс нэг жигдэх гэдэг шүү дээ. Танаас яг чиг гэдэг гээд бүр. Бүгдээ миний суман дуусч байна димаарх юм. Belfrost машин дээрээс нь пүүж тоо. За Belfrost биш ажуулаас нь Relo ногдолж байгаа юм 16 геймиг хоёр тоглолч. Тэрээс ингээд хормын дотор 16 геймиг өгөөс ганц тоглож үлдэж байгаа. Нэгдээ Fury дээрээс нь Lil Ghost-ыг бариад авцсан. Сүүж байгаа ганцаараа. За энэ ч дөөр нилээ эцэг нь бол гараад ирж байна. Нээд ороод ирж байгаа юм биш үү дээ. Тэгээ ганц нээд орчих юм бол өвтгс машин дэлбэрж магадгүй. Машинаас олдооч бай. Аяа. Смакор амдраад байна. Өвтөс Belfrost Kickstarter ядж босож яваад. Ойлаа. За Sneaker чиг усаад авчих юм бол өвд буцаад 3 долларчтай олчихно. За дээрээс Ghibli дайрчих юм бол хайргүй шүү дээ. Яг гараад ирж байна. Нөхцөл тэлтөө угаасаа. За хоёрд нэт босцсон Kickstarter-ыг дахиад ноглоо хийжлээ. Дээрээс нь Rainbow нэт орж ирээд өвтгийг хоёр талаас нь сэндвчэнд оруулаа 6 дугаар орнд гарах гэдэг. Яа нээд жоохон би мот орчлоо. Доош хаяг бүтэн оролцсон байсан бол сүүж үгнээ дахиад орж ирээ Kickstarter-ыг бүтэнгүй үзэг айдсан ч та. За team Liquid-ийн сүүлийн тоглож Fury баг Yukikamoko-гоос гүцснээр team Liquid 6 дугаар орнд 5 баг 12 тоглогчтой. Rainbow-гийн дөрөвчтэйслэр Ghibli өндөрлөг дээрээс нэгтээ орж байгаа зөөр chicken идчих хэрэгтэй шүү дээ одоо бол. За Fury бүтэн squad-аар явж байгаа баг weekly final руу орох гээд байна уу? Энэ ирчээр явж байгаа. Оо, Rainbow nice. Гоё шот байлаа энэ дэр. Өвтийн сүүлийн тоглолцыг үзэж яваад өвт 5 дугаар ойронд орсноор топ 4 багийн тоглолт. За Fury бүтэн squad-аар Ghibli 3 тоглогчтой, нэг WP 2 тоглогч. 17 гейминг анс тоглогчтой. Тэгээ 4-3-2-1 болцсон байна. Fury-гийн чек хийх шанс маш өндөр байгаа. За ile Fury take my energy. Гэлц weekly final руу ордоо. Одоо л боломж. Одоо биш бол та хийзэж биш. Fury-гийн тэр статцыг зүүн талын болонд харуулж байна. Fury Flute 3 kill. Inside 2 kill лидертэй. Эд богийн kill яг одоогийн байдлаар 5 kill хийцээ явж байгаа. Fury ягтын ягтчтай одоо ер нь Chicken-ийн итгэл юм болол дэшигээ weekly final руу орно. Архын төлөө өрсөлдөж байгаа бүх бөгөөд. Чанга байна.
Сайн дээрээс Fury л дахиад даваатай дөрөг гараад ирвэл 6 дахь дөрөг биш 7 дахь дөрөг Fury. Ер нь энэ тоглолт Fury-гийн тоглолт гэж хэлнэ. DYP-гийн 2 тоглолт ч байсан юм биш ганц биш. HSM-тэй яг давхардаад нэг байрал дээр хамт үлдчихэж. За Ghibli Fury-тэй яа Fury-гийн ер нь даваатай л дөрөг хөндөрлөгөөрөө тоглолцож байгаа юм чинь. Fury-гийн чиг идэх шанс нэлээд өндөр болж байна. Гэхдээ Fury хажуу талаас орж ирж байгаа багуудаа тооцоолохгүй явж байгаа юм чинь бол харин ч жигэн Ghibli юм уу? Аль зөв үед нь орсон баг л ялна. Дөрвөн багийн байлт энэ дэр. Энийг жавцсан утсыг хөндөд ороод ирэх тэр баг л ялах гэдэг. Fury амар нэгтүүд дээ. Тэр энэ чиг наалдахгүй хаа. Ghibli-гээс критикалтчдаг юм бол 17 сүжиг унааж аваад 17 геймингийг хүрээлэл тоглолтоос гэл сасчих хэрэгтэй л байна. Fury-г 45% чиг идэх магадaltaй. Ghibli-г 36%. Сандарч шүү үжид ба. Айлгадах юм уу? Гадчаа нөө топ 4 дуу гараад эхэлсэн бүр сандраад. За миний дээр одоо ганц таг штэ зөрөгтэй дахиад залгуулаа буутчихгүй. Доороос нь өөр тоглож гараад ирж байгаа дөө гэд. Энэ нөгөө яалтчгүй зөв угаасаа бодлоо л доо. Ингэж бодож явах доороос нь яг нөгөө нэг бийтэлж хооронд нь тридний тоглож гараад ирдэг байхгүй. Тэгээ яг нөхөр за доороос дахиад нэг өсөж байгаа гэж бодоод хальт харсан. Мөнгө болж тараад ганц тоглож гэдгийг нь бол мэдчихлээ. Шинээрээс нь яг явж байхад бол ганц тоглож гэдэг мэдээлэл авцсан байсан. Fury 4 тоглогч, Ghibli 3, MNPL 2, 17 гейминг ганц тоглогчтой. MNPL-г харж л бай да. Энэ хоёр тоглогчоос тийм хэцүү нөхцөл байдал дээрээс яаж эргүүлж тоглолтыг эргүүлэх нь үү? За энэ тим 17 2 юу байна заа юу? 2 хятадын баг, 1 Солонгос, 1 Австралийн баг байна. Fury амар дотно харагдаж байгаа хэвээр. Би бол Fury-гээ л дэмжиж одоо энэ төрөг дээр болол. Нор сандаж та Take My Energy-г орлоо явж хахт. Take My Energy. Boys. Энэ energy бүтэн аваач. Fury chicken-дэд өгөөч. За тойрог гой гарсан. Нэг байпи. Хоёр баг дээр тойрог хөөгдсөн. За энэ нэг яа гоё трейд ороод ирлээ. Хичээсэн сүүлийн гэлэг гүцэж яваад 17 гейминг 4-р оронд орж ирсэн. 3 багийн тоглолт нэрийг одоо Fury бүтэн сквадраа Ghibli 3 тоглогч, нэг 2 тоглогчтой. За Fury аль нэг азарган давуутай чигний хидэд өгөөч. Бүр нэг нүүр нүдүү шавшаад ямар ч боломж олохгүй явж байгаад нэг чиг иддэг дээ. За Ghibli түрүүний байлдаан дээрээс баруун талд өөр баг байгаа гэдэг мэдчихсэн. Ер нь 2 баг хоёулаа мэдчихчний байхыг. Fury-гээс ч мэдээд Ghibli-гээс ч их сайжууд байгаа гэдгийг мэдсэн болохоор одоо ч бараг MNPL батаараа 3 дахь байр. За тэгэл яг тоглолтын төгсгөл 2 баг дээр high ground байрал дээр байлдаж байгаа баг илүү даваатай гэдэг хувийн олол наашгаа. Fury баглаа 48% төгж байгаа. Гэтэ яг 9 дөрөг бол доош уруутах юм байна. Тэгэхээр яг доор байгаа баг нь зөрүүлээд бас давуулж магадгүй л. MNPL 2 тоглогч бүрст. Дэндүү нь яг үзэж байна. Торогдоо зодуулаад бараг тусаа дараад нэтрээ торог орж магадгүй. Мэдээж бол тоглолтыг нэлээд удаан зуурж байгаа. Хоёр багийн хооронд нь дөрвөлж байлдуулаад ядаж чинь чиг идгийг зорж байгаа шүү дээ. Альч баг нь ер нь. Энэ андороод хэдэн хоног rank decision-ийн нөгөө point steamer явцсан болохоор тэрийг бас хольж солиод байна гэж нөө юу шүү. Чиг рүүл эргээд орж ирж байгаа. Ана нэт биш вэ нөө. Нэрээ муу байсан бол одоо скоригтай амж та. Эдэр финиш нь юу нойрдо нилээ суугаа гэсэн шүү дээ. За нэг хапи байхгүй. Молз. Тэрс Роныг нэгдээ доош ороод эдэр кросс дээрээс салгаа ичлаа. Ронон тэр нэ бараг ноктог хил зулгаагаад яг авах гэж чинь. Дээрээс нь сприт зураа Ронон 2 дахь тоглолч гэсэн салгаа ичлаа. Fury-гийн чикийн нэр заа энэ ч тоо. Fury минь али. Яалаа нэг азархан чек хийдэг гэж спокон дээр туулаад спирин дээр нэг хапи багын 100 бянгийг ургаснаар нэг хапи 3 дор оронд. Нэгээс рүү харьцаа та Fury-гийн чекийн нэр. За амжилттай спир.
Нилээ уртаа зөрөгтэй ирж яхад Роныг шавшаа ижлаа. Нэгээс 3 нэг нэгээр дайрахгүй штэ. Трейд заавал хийх ёстой. Энэ том багч тийм алдаа гаргахгүй. Смокло шүүгнээд арчиж байгаа юм байна. Ширлээд. За да мэдээл ороод ирж байгаа. Хаа та нөгөө талч гэсэн бараг Фьюригээс үнээд арах боломжтой. Яа энэ нэг жаахан нэг тарж мараал өвчлээ да. Флагти тоглогч ингэж доогор гэж байгаа. Хоёр тоглогч тэр шавшуулах үдээ. Тэр тэрэнд бийтлж явах тарин дээрээс нь яг зэрэг дарж чадах юм бол хангалттай Фьюри үнээд аваад байгаа л да. Ийм алдаа гаргахгүй том баг. Чистэг дөрөг шахаад хэлсэн. За нааша бүр нилээд болгож байгаа дуусах гэж байна. Флаш ороод хоёр тоглож хоёулыг сайруулж байгаа. Одоо зөрөгтэй дайрчих дөрвөлээ яг зэрэг хэдэн талаас нь. Рон Портогоо Споктос нэг тоглож спрейдэд Рэмбо дөр зөргөл унчлаа. Тэр ч өн гэлээ үцээгээд. За торгороо тоглох юм байна одоо. Доороос инсайд зүгээр уруутгаас өөр юу ч харж чадахгүй. Кика тэр дээшээ Рэмбо гараад ирж яхад нургаж байгаа. Сүүлийн гэлэг амжилттайгаар флүүдээс гүйцэснээр Team Fury Заг weekly final руу орох хэрэг явснаар нэлээд баяртай байлгүй яхав дайж та. 3 дахь тоглолтоор ч ихэд. Weekly final Fury-г угтаа авч байна. Баяртай байлгүй яхав, баяртай байлгүй яхав. Энэ бол PCS юу биш. Тоглолтууд чинь PUBG-ийн дэлхийн орго явагдаж байгаа учраас дэлхийд дахин Fury гэдэг нэр бол гарч ирж байна. Яг шийдвэрлэх эхний 7 хоногийн weekly survival дээр бол за ингээд ардаас нь Fury-г нөхөд PGC Esports-ийн дараагийн тоглолтын дээр орж ирнэ. Дөрөвт тоглолтын дээр. За Red Bull бас орчлаастай. Маркетинг нэг хийгээстэй. Red Cool, calm, collected PUBG. Absolutely what Fury have done there. Next level юм бэ. From the top of Everest, that is a энэ юу юм байна л да. Нөгөө Fury гэдэг нөгөө спонсор хайж байгаа. Дөнгөд тэр харж байна уу? Red Bull ингээд яг Fury-гийн хайжуу тавиад байгаа байхгүй. Бас next level гэхүү. Болж штэ гэхдээ. За Fury nice гоё. Өнгөлөг мөр амжилт залууч одоо weekly final-ын тоглолтуудаар уулзцгаая. Нийт 2 өдөр 10 тоглолт. Final дээр Fury-гээс гал асаана гэдэгт бол итгэлтэй байна. Genji тоглохгүй. 2 дахь check-инд Genji weekly final руу авсан. But the ability to rotate on further. We saw that in game 1. Winner check-in дээр тоглолтын хугацааг орсон. За нийт завсарлага нь минутаас харж илээ. Team Liquid oftentimes ones that we'll see go for that high position up early on, which they did. But Fury playing the way they did, rotating in from the south, they sat and the ice screams waited for the right moment to push up Everest, and were able to climb out from Ghibli and out from all the teams to the north. Their heads down, playing that patiently, focusing on the reses. That's what made that a successful experience for this team. Yeah, I mean, it wasn't necessarily just Fury holding on to the zone control. They had the assistance of Ghibli being that secondary gatekeeper, making sure that there was zero chance that after this fight, Mongolian put up a hell of a defense, not only against Fury, but хагас өдөр тоглоно. Хагас үтсэнд бид 2 өдөр 10 тоглолт явагдана. Одоо Данаваас гадна юу байна? Майдыг чекэндүүлмээр байна. Every single one of the teams on the low ground bunched up on the northern side. They never really had much of a chance. Айдч нэг хамаа ороод нэг чекэнд ч хөйлгүүдээ хийж та. Тэгээд Virtus Pro гэдүүлмээр байна. NC гэдүүлмээр байна. New AP гэдмээр байна. Хэдүүлийг үл энэ ч амар олон баг байна. Болж игэл нөө топ 16 баг юм тэгэл бүгдээр л идчихмээр байна да. Я Fury гэхдээ бас хэцүүдэх гэж шүү. Роно энэ дэр 2 фраг жиплэгээс бас алгаж яваг байсан бол Fury ер нь жоохон батирцсан. Болт хийгээдсэн. Төрүүлж спрейдэл Рэмбо Смокны голоос зөрүүлж ирэх жаргаал дээрээс хорон дотор Роныг зур очиж байгаа юм. Асуудал байхгүй. Fury-гийн артлын менежер коучуд бүгд баярлаг байх авдээ. Weekly final руугаа явах хэрэг авчиж байгаа. Баг. Absolutely. A happy birthday as well, and I'm sure these guys are going to be feeling it. Look at them, super happy after that chicken dinner. It's such a difficult place to be when you're one of those teams
moving up onto Everest as well, Clover. I'm not sure it's that easy За ингээд for ардаас anyone BBL to find any Esports sort гэж orж of ирээд decent cover to shoot from. тоглож байгаа You юм. can За энэ дараа hide, бол but you can't really GNL move up гээд without баг орж exposing ирэх юм yourself, байна. and that's why Fury were able to take that chicken dinner. They're the Солонгосын third баг байсан team баха. through, but now we don't have to worry Тэгээд about Пер that орж anymore ирээд because сүүлийн we've got тоглолтын дээр BBL Пер Esports орж ирэх юм joining. байна. За Перогийн тоглолтыг BBL харж coming илээ. in for another Miramar game. This Ир is сайн a тоглох team, юм бол. you talk about happy birthday to Saga. This is a team that Saga's been really excited about coming in to see today. So I'm sure they're going to put on a fantastic show. But, you know, for me too, Fury, probably Хятад another one of багуудаас those ер нь teams, нэлээд right, сайн who байна. constantly talk Sonics about бүр being хамгийн the сэнхлээд presence тоглолт юм fund, the биш. way that they deserve to not only get through, Ямар but азгүй юм you бэ. know, now that does free things up. Again, we've talked a lot about hot drops, about the locations. 13-10 сет гэдэг чи одоо цагийн хэд болж байгаа юм бэ? Wrapping. And as we start to see more and more teams move forward, you know, the question remains through the rest of the day is how is our Miramar going to look? How is our Erangel going to look as more teams kind of start to drop off the places that we've been sharing? And that's what I'm looking at coming into this next match. You can't even go straight back into an Erangel and be like, okay, where did they drop again? We're actually going straight into Miramar, so it's almost an extra layer for teams to think about. But I'm really excited, Rick, to see BBL Esports join this lobby. I am as well. I'm not so excited if I'm BN United though, because I had my one chance of an angle without a hot drop. Ghibli not opting to take that fight, and once again making it to the late stages. Similar thing to what we saw with VP, not having to take the hot drop and making it towards the late game. BN, they basically have one chance now to get this win on Miramar, because as soon as they head back to Erangel with BBL in the lobby, Rozhok is not Fury going багийнх to юм be байна. Үр free тоглолтын for дээр. either of the Ямар гоё харагдт юм ихтэй үе. who want that position. Thankfully for 7 Next level биш дээ. Гоё гоё. Sonics and AAA being only like so far down in the standings from the rank decision that they only have to worry about that on day 3. So for 17, it would be great to see them have a chance to pick up a win. They made it to the late game, but their position was a little too disadvantaged. But if they can secure that win, leave Pachinki and Picardo open, maybe a team that is like tied up in this 3-wave Rozhok hot drop potentially could look to take that. So if they're not getting the win themselves, at least there is a benefit to seeing somebody else go through in their place. Oh, we went down the rabbit hole of who's going to Young blink and first on old. the hot drops during the ranked decision, Clover, and basically no one wanted to blink. So it's really dangerous making those kind of predictions. But perhaps Rozhok is big enough that we could see multiple teams land there and not take each other out in the first 2 minutes? I don't know if it's quite that big, but I think speaking of that, I think we're got an interview coming up. Yeah, let's check out the winners from the previous game. 첫 번째 매치에서 승리한 팀이죠. 에이펙 지역에서 첫 번째 진출입니다. 퓨리고요. 와이키카 무카우 선수 바로 만나볼게요. 승리 축하드립니다. Congratulations. 정말 퓨리는 랭크 디시전 데이 3에서 좋은 모습을 보여줬던 걸로 기억하는데요. 사실 오늘 첫 번째 매치에서는 14등, 두 번째 매치에서는 8등이었어요. 이 두 매치를 좀 견디면서 서로 팀원 간에 어떤 이야기를 주고받았는지 궁금한데요. Well, you guys did pretty well on the ranked decisions. However, today you guys kind of placed 13th and 8th. While you guys were playing those games, what kind of feedback went back and forth among your teammates? Basically, we just said to each other that we're gamers. We're probably, ready to win on the first day, and so we went ahead and we did it. 우리는 게이머고 첫날에 이길 수도 있으니까 그냥 이겨버리자. 사실 그 마지막 돌산에서의 교전 상황은 좀 긴박했거든요. 기블리를 상대하면서 어떤 오더가 오갔는지도 좀 궁금해요. The last fight in the Rocky Mountains was kind of intense with Ghibli. What kind of emotions and feedback went along with your teammates? I mean, we weren't feeling too crash hot. We actually thought the new Happy was a solo and that Ghibli were 4-men up, so we thought we were about to go into a 4v4. We really wanted to keep the new Happy solo alive to do some damage to Ghibli, but yeah, they ended up, putting themselves in pretty poor positions, and that allowed us to, get on top of them. 수적으로 열세했던 상황으로 솔직히 생각했는데 그게 아니라 뉴 해피는 1인으로 생각했고 기블리가 3명으로 생각했기 때문에 그 게임에서 그 교전에서는 저희가 우세하지 않았을까 생각했습니다. 네, 뭐 사실 이렇게 팀들을 언급해주고 계시지만 이제 파이널 자리가 조금씩 채워지고 있어요. 사실 이번 대회 통틀어서 가장 경계하고 있는 팀이 있다면 어딜까요? Well, the weekly survivors are not done yet. However, if you choose the most threatening team for you, who would it be? It's New Happy every day of the week. New Happy are too strong and they live nearest. 무조건 New Happy입니다. 제일 가깝기 때문에
무서운 것 같습니다. 좋습니다. 사실 퓨리를 볼 때마다 좀 흥이 많은 팀이다 이런 생각을 했었는데 와이키카 무카오 선수 오늘 승리를 위해서 준비한 세레모니가 있을까요? Do you have maybe a ceremony for us? I've been asked, and I will deliver. We've done this a couple of times. We have our favorite song when we have a good game. So it goes, "Forever young, I wanna be forever young." How's that? That was pretty good. Your voice is awesome. Thank you. Let's go. 네, 이렇게 해서 와이키카 무카오 선수 인터뷰 정말 감사드리겠습니다. 감사합니다. 네, 위클리 서바이벌 1주차 세 번째 매치에서 승리한 팀은 퓨리였고요. 와이키카 무카오 선수 만나서 인터뷰 나눠봤습니다. 과연 다음 네 번째 매치에 참가하게 될 팀은 어디일지 여러분 지금부터 확인해 보시죠. I feel like a big thing the lobby's about to lose because Fury have won their chicken dinner here are interviews like that. I can't wait for more of them as we head further and further into the tournament here at PGC. That was absolutely fantastic. Good to see some of the karaoke voice coming out as well. Fury incredibly happy, of course, with their chicken dinner. But what unusual circumstances. If they weren't already on top of Everest, let's spare a thought for everyone else, Clover. You're at the bottom of Everest, even if no one down below is shooting you, which wasn't the case. How do you even begin to approach the teams that are up top and looking out in all directions? It's so difficult. Very, very carefully. And, you know, we saw Waikiki Mukau swing out wide, play anchor position, kind of distract Canoxy. And that's exactly what they needed to not only give them that opening up there onto Buriram, but in a situation like that where so many other teams were kind of pulling each other out in different directions, it gave Fury the perfect moment to sweep in and steal that spot from Buriram. But you know, moving forward now, we've got Miramar. It's a whole different madhouse. We had that high ground on the previous Miramar game, so I'm curious to see what our circles are going to look like in this instance. We've had some kind of, I want to say, rowdy circles to start today. They really have. It's almost difficult to figure out what normal even looks like at this point. The circles are doing all sorts of amazing things. But despite that, Rick, we seem to have a lot of these teams, Buriram I can think of being one of them, just always there or thereabouts. Their adaptability and sort of hanging around no matter what the situation is in front of them. You have to think it's a matter of time before some of them pick up a chicken dinner of their own. Yeah, see, there's a special thing that we like to call the Buriram effect, and if we don't call it that, I'm calling it that now, where basically they look incredibly good, and they will get involved in every fight, but then they always take that one step a little bit too far, and that's something that definitely comes back to bite them every now and then. And it's part of the game, really, where the way that they do like to play, it is a little bit of a Gen G style. Where they take a lot of control over an area, they send people out in all angles. The issue is, we've seen it before from them. We saw it in the ranked decision where BBL was able to sneak up on them. Sometimes they can get a little bit tunnel vision and start getting picked up from behind. And sometimes the zone just doesn't really work in your favor, and you are going to get third-partied from all angles. They've got an excellent amount of opportunity, though. I'm very happy to see that they made it into the top 16 to give themselves the most amount of opportunities to qualify, because in PGIS they did struggle. They only managed to make the weekly finals twice out of all of the weeks, and when things came back into the sort of ranking decision, they didn't really have the best of times there altogether. But overall, it's been a very successful day for them so far. They just need to sort of convert it into that win, and that's really the big aim for every team here. How about you, Clover? Are there any teams other than Buriram who you're thinking they haven't got the win, but they're looking really hot, and you wouldn't be surprised if they picked one up today? You know, we saw Oath that was up late again. I know I've brought them up, but so far we've seen a lot of consistency with their ability to get into a nice position in the circle game after game. I also think, you know, we heard there at the very end of Fury's interview, New Happy, and that's well, we saw two of them kind of keeping their head down there in Erangel, waiting the hopes that maybe Ghibli and Fury would annihilate themselves. And that's the kind of mindset that you need to come into with these games. Again, if you were just two players up at the end, that does not mean that you're not going to win. It just means that you've got to make sure you take every advantage you can to start turning things into your favor. And that's the kind of mindset and the mentality that we're starting to see from these winning teams and from the teams that are consistently getting themselves up near the end.
waiting for everyone else to start fighting because you might have an inferior position or you're only 2 up, like you just mentioned with New Happy, or you have less utility, is often a great way to swoop in at the end and try and win that fight and hopefully loot everyone else's utility and make yourself that much stronger for the late game as well. So we didn't really get to see too much of that just because of the nature of that last circle. I mean, there's not that much cover to move around when you're trying to strike your way up Everest, right? But there's going to be plenty of opportunity for playstyles like New Happy, Rick, to sort of flourish and come into their own when we get some different circles and more even terrain. I mean, we've talked about the hot drop situation that we're going to be seeing in Rozhok with BBL in our final game. But one thing that, I mean, Waikiki Mukau mentioned it in his interview when he wasn't serenading every single one of us in the chat. But he talked about New Happy being a team that Fury, I'm not going to say the word scared, but they're definitely on the back of their minds no matter where they go, because they're an incredibly individually talented team. And particularly on Miramar, they land in the same place. Los Leones has been a shared loot spot between the two of them. It's been a little bit of an uncomfortable alliance between the two. It's never actually come to blows. But now New Happy, having full control over an area that they want to try and take, maybe having that lack of Fury to try and put the pressure on towards them, it's going to be that confidence booster to give them that, okay, we don't need to worry about our loot. We can get ourselves looted up nice and early, make earlier moves, get aggressive earlier on, and that could be kind of the push that they need in the right direction to get even more success out of the games than we're already seeing. Being able to move out of a location earlier is super useful. I think, Clover, we've seen it with hot drops time and time again. When teams are stuck in one place for too long, it's always terrible, right? You don't want to go into a circle at the 12-minute mark hoping that there's no one there looking out for you. But what if you're one of the teams that naturally plays edge? Do you have to then take advantage of not having someone there to go into center? Or are there multiple ways to play that when you've got a bit more freedom early game? I do think there's a little bit more freedom. I mean, we have seen a lot of teams take some of the splits, and on Miramar, we expect to see quite a bit, right? There's obviously a bigger map. The circle shifts tend to be a lot more severe, oftentimes with some intense, hard shifts. And so teams will often look for multiple approaches on where they want to rotate or how they want to play that next circle. All right. Well, Fury are out. BBL Esports are in. We're getting ready to hop into map number 4. Ladies and gentlemen, we're going for a short break while the new players get set up. And when we come back, it'll be on to Miramar for the last time today. 왜 이렇게 춥냐? 추워. 겨울이야 이제. 수령도 개 추워졌어. 그니까. 너무 추운데. 여기 맞아? 이니시 걸면 걸렸다. 이니시. 같이 여긴가? 여기 맞는 것 같은데? 여기네. 아 여기네. 올라가자. 와 밖에 너무 추운데. 왔어? 오랜만. 와, 아니 뭐야? 아니 살 왜 이렇게 많이 빠졌어? 아니 살 왜 이렇게 많이 빠졌어? 늦어요. 아 연습하고 왔어. 주 되는데. 뭐 1등 할 거야? 우승해야지. 우승 맛있는 거 사줘. 아 저번에 소고기 사준다며. 감사합니다. 루테 형이 사준대. 비싼 거 시키자. 루테가 사는 거야? 루테 형이 사는 거. 제발 나한테 제발 그런 소리 좀 안 했으면 좋겠어. 밥 먹었어? 밥 먹었어. 밥 먹었어? 우리 밥 안 먹고 왔지. 밥 같이 먹자고. 밥을 먹고 와야지. 연습할 것 같다니까요. 연습하면 안 먹어? 아 요새 스크림 괜찮아? 스크림 괜찮아 요새? 그거 먹으면서 좀 합시다. 아 오케이. 일단 뭐 시켜. 오케이. 저희 차돌박이 피자랑 예? 감바스. 아니 건밥이야 벌써. 아니 겁나 비싸. 살쪄. 밥도 안 먹고 왔어 근데. 빨리 시켜주세요. 똑같은 소리. 예. 잠시만요. 그럼 우리 트러플 머쉬룸 파스타랑 트러플 뽕연어 그라브락스. 머쉬룸 파스타랑 그라브락스. 네. 혹시 와인은 주나? 그 자주 먹던 거죠. 늘 먹던 걸로 하나 부탁드립니다. 뭐야 진짜요? 우리 늘 먹던 거 있잖아. 돈페리뇽? 바로 도와드릴게요. 뭐예요? 저희 장단감 있으시고 버디감도 적당 있으시고 산림도 적당 있으시고 바디감이 뭐야? 좀 이제 입에 넣으셨을 때 좀 이제 묵중한 그런 느낌? 늘 먹던 거라서 저는 괜찮습니다. 설명 안 해주세요. Нэг цаг зураг болохоор яг нэг хоолнд орж ярьж байгаа. 와인을 거의 안 먹어봤는데. Энэ юу эсэйг тавих юм. 근데 우리끼리 술 먹은 적 거의 없지 않나 근데? 회식 때 한 번 있지. 18년도? 나 그때도 음료수 먹었어. 저 안 마셨어 술? 나 술 안 마셨어. 저 아저씨 항상 빠졌지. 한잔 할까? 짠. 아니 뭐 허공에서 그대의 눈동자에
그런 거 하지 마 진짜. Тэгээ одоо энэ сууж байгаа энэ Жинжигийн дөрөв тоглогч бол Жинжигийн гол болон Black-ийн тоглогч нар байсан. 맛있는데? 맛있어? Нэлээд их үед буюу PUBG-г анх гарч байгаа 17 оноос хойш 묵직한 바디감. тоглож ирсэн юм 하나 배웠다고. хүрэлтгэн байгаа. 이제 곧 Тэр нь бол Жинжигийн хамгийн анхны 하잖아. 그래서 үүсгэн байгуулагдаад яг тоглож байгаа үеийн Жинжигийн дөрөв тоглогч. Яг одоо бол бас хуучин цагаад орсоод ирэхэд уудсаж байгаа. 나 모았지. 역시 팀장. Янрууд жилатор бол юу болцсон стример болсон гэсэн. 우리 PGI 때는 그때가 세계대회 처음이었지 않나? 처음이었지. 아 근데 NTT가 대단한 게 뭐냐면은 오더가 없어서 맨날 싸우고 지들끼리 막 그러다가 대회만 가면 잘해. 아 배 아팠어? 약간 약 올랐지. 얘네는 갈 때까지 갔다. 안 되겠다 이제. 감사합니다. 근데 대회만 가면 또 잘해 얘가. 나는 맨날 스더랑 골드 가고 싶다. 아 진짜 그랬어 너희? Яа, ичнэр болжягт ч 대화аар хоолноос харуулт юм байж. 루트랑 스더 와가지고 막 옆에서 막 구경했잖아. 형 힘들어 이러면서. 피자 좀 내드릴게요. 네. 너무 맛있어 보이는데? Энд ч нэлээд цаг зуурд юм да. 이것도 보니까 독일에서 먹은 피자 생각나는데? 아! 가자마자 먹은 거 아, 엄청 귤은 мэдж байгаа да. 아니 나는 그것보다 엄청 예쁜 사람 있었잖아. 뭐라고? 예쁜 사람. 아르바이트생. 우리 사진 찍어달라 했는데 거절당했잖아. 아르바이트생 있었어? 아, 형 이상형 있었나 보네. 나는 여자에 관심이 없어가지고. 난 대회하러 갔지 여자 부르는 건 아니어가지고. 내 기억이 안 나. 그때 아놀드도 왔잖아. 우리 지사장님이 형 친구야. 아놀드 씨? 아놀드 씨. 형은 여자만 봤구나. 아 오케이. 이거 나도 아메리칸식으로. 맛있다. 맛있다. 이거 맛있게 먹고 1등 했어야 되는데. 1등 했죠. 양보해준 거야 우리가. 고마워. 넘겨줬지. 고마워. 중주국 전 세계 최강의 e스포츠를 지금 보유하고 있는 대한민국 정말 Яа рекордуудыг гаргаж ирж байна. 저 오랜만에 나온 한국 게임 아닙니까? 그렇습니다. 한국 게임에서 한국 선수들 우승 차지하는데 루트 형이 못해가지고 그때. Энийг дуусгаад ерөөсөө нөө нэмэлттэй ойрон таварч ирж байгаа шүү дээ. 사과해. 소리 장난. 난 근데 PGI 난 우리가 우승할 줄 알았는데 왜냐면 이게 이틀 했는데 우리가 첫날 1등이었어. 그래 너희 첫날에 잘했잖아. 엄청 잘했어. 아니 첫날만 해도 버스에서 잘했어. 엄청 잘했어. 버스에서 뒤에서 막 신나가지고 막 자기들끼리 되게 막 분위기 좋았었잖아. 그때 기억나? 우리 스크림 하는데 서로 기분 감정이 상해가지고. 왜 상했냐? 그때 끝 서클 마지막 서클이었는데 우리 이제 부엉 형이 죽어 있다가 나랑 색피 살아 있는데 거기서 이제 막 사플 듣는다고 사플 좀 했는데 이제 부엉 형이 기분이 나빠져가지고. 아 맞다. 아 조용히 하라고 했나? 뭐 하여튼 거기서 이제 사실 원래 조용히 해주는 게 맞거든. 그 사람 플레이하는 현재 하고 있는 사람의 판단에 따라야 되니까. 그러니까 조언을 해줄 수 있어도. 그랬다가 이제 굉장히 분위기 안 좋아져서 대회도 지장이 있을 정도로 안 좋아졌는데. 우리는 약간 둘째 날에 1라운드 때 치킨 먹었지 않나 우리가? 그치. 맞지? 어. 그게 좀 컸어. 그게 좀 컸어. 1라운드 때 먹어서 기세를 탔어. 할 수 있다고 진짜 약간. 괜찮아. 그때 스카 형이 멋있었던 게 우리 내일 할 수 있다? 어? 내가 그랬어? 우리 내일 우승할 수 있어. 내가 그랬나? 하면서 막 약간 전의를 아주 야무지게 불태웠지. 야 우린 뭐 했냐? 우리? 얘가 못했니? 얘가 잘했니? 맞네 맞다. 핫했어. 왜 이렇게 하냐고. 분위기가 다르네 아예. 대회 처음이니까 다들. 그 대회 전까지 거의 2등만 했지 않냐? 우승 한 번도 우승만 했지. 못했을걸? 어. 그래가지고 진짜 한 번만 우승하고 싶다. 근데 그게 세계대회였던 거지. 맞아. 그래서 맨날 Ямана цаг зуурдаг алтан цагийн 근데 얘네가 зураа маань хэлжтэй. 진심으로 이제 약간 축하해주길래 약간 좀 놀랐어. Харин бүр 진심으로 응원해주더라고. 약간 진짜 амар зуураатай. 골드 이겼을 때 같이 기뻤어. 그니까. 아 그래 차라리 우리는 Эндүү зур. 가져가줘서 고맙다. G Gold.
왜 이렇게 술을 먹으려고 그래? 술안 자, 자, 자. 술 먹으러 온 거 아니었어? 맛있는데 나 와인. 왜 그랬게? 형 잘못 시킨 거 같은데? 그러게. 짠. 이거 짠하면은 BG 우승하나? 하나? 무슨 값? 어쨌든 3인칭 우승이었잖아. 그럼 이제 수도는 1인칭 우승을 했잖아. 그렇지. 그래 1인칭 우승자. 아니 또 아예 다른 경험이잖아. 그렇지. 수도가 대단하네 그거. Яа. Одоо өдөөд ихлэндээ. Яагаад юм тав байна? үнэт. 사실 우승할 줄 몰랐어. 그때 좀 예선전 때 잘 못한 것도 있고 지금 생각해 보면 좀 많이 부족했던 것 같은데 어떻게 팀원들이 잘 해줘가지고 우승했지. 전 세계 최고의 팀으로 600만 불의 상금 걸려있는 이번 대회에서 우승을 차지했어요. 2019 PGC 우승을 차지하는 제트입니다. 그때 2등을 누가 했어? 헤이즈가 있고 3등을 뽀에임인데 11라운드 때 뽀에임한테 우리가 따라잡혔어. 점수를. 그래서 우리가 2등으로 떨어졌는데 딱 우리가 진행하고 있는데 갑자기 뽀에임 킬로가 뜨는 거야. 제이지가 맞았어요. 이거 못 살려. 이거 못 살려요. 네. 포에버 갑니다. 포에버. 이거 포에버 영원한 거 절대 없네요. 누가 잡아줬어. 2명인가 3명. 나이스 하고 있는데 그때 아마 페이지도 처음에 중앙에서 싸웠을 거야. 그래서 2명인가 죽었던 걸 기억하거든. 그래서 페이지 클랜과 VC가 싸워요. 야 이러면 자, VC가 맵습니다. 이거 매워요. 뭔가 Оогийн завсарлааг болж 5 тоглолт. Монгол орж өдөөд дуусчих шүү дээ 그 느낌 오잖아. 딱딱딱딱 잘 되는 거야. 이런 느낌이 있잖아. 이거 각 나왔는데. 근데 그게 돼. 맞아. 그 기세가 확 올라와. 예, 우바가 치킨을 먹지 않는 이상은 네. 자 이제 우바 선수 혼자 남았고 우바 정리. 우바 정리. 우바. 젠지 우승. 그래서 우승했을 때 기분이 어땠어? 기분? 얼떨떨했지. 얘네는 점수 딱 나왔어. 그러니까 나랑 감독님은 카운트를 다 끝내놔서 엄청 좋아했잖아 너 그때? 이미 경기 중에 이미 우리 우승인 걸 알아서 난 표정이 봤어. 난리쳐. 주체 못해가지고 경기 중인데 뛰어올라 그랬어. 올라가가지고 한 소리 듣겠다 싶을 정도로 뛰어갔어. 진짜 몰랐네 그거는. 아니 근데 카메라로 보였어. 그 표정이. 근데 얘네는 이제 얼떨떨했지 얘네는. 우승한 것 같은데 한 느낌이 이제. 정환이는 좀 그런 게 있었는데 다른 애들은 그냥 우승? 얼떨떨하면서 지하지. 이제 그 상금 생각하니까 아주 기분 째지더라고. 최고의 팀으로 600만 불의 상금 걸려있는 이번 대회에서 우승을 차지했어요. 2019 PGC 우승을 차지하는 제트. 아니 근데 그때가 상금이 진짜 컸지 않나? 어마무시했어. 나는 솔직히 이게 PGI 펍지구나. 때가 제일 클 줄 알았거든? 근데 그 다음에 상금이 거의 2배가 넘더라고. 얘 그걸로 나 소고기 사준다 했는데 지금까지 육국 따타고 있잖아. 야 정환이 그거 우승하고 아디다스 저지 산 게 다야. 그런 애한테 소고기를 뜯어가? 뭐 차 샀다 그러더만. Энэ бид хэдэн минут дэвшлэг үлээ ч та. Бараг дахиад 8 9 хүртэл гүрэлэх юм аа. 효자야. 그때가 얼마였어 정확히? 20한 6억 됐냐? 23억? 아니야 27억 6억이었어. 그거를 4명이서 나눈 거야? 회사 그래. 나누고. 그것까지 물어보지 마시고 이 시크릿이라. 무조건 내주도 나누지 뭐 이제 시크릿이야. 나눠줬지 이제. 피자를 포크로 먹으려니까 미쳐버리겠네. 한마디만 할게. 해봐. 너 그때 은퇴했다가 딴 거 한다고 다시 들어갔을 때야. 그 당시에는 스카 형이 진짜 보석이었는데 보석. 스카 형 이제 떠나면서 어떡하지? 잘 찾아보니까 좀 많더라고. 이노닉스라는 보석, 아수라라는 야. 보석, 피오라는 보석 아주 많더라고. 형 왜 이렇게 울라 그래? За одоо эхлэх баха. Лам яваад ирэн тоглох эхлэх байх гэж бодож байна. Thunder 1, this is Zeus.
Solovia is under attack. SBR is on the rise and threatening security in the region. We need your squad, Thunder One. Get the job done. Time is running short. Move out now and hit the ground running. Locate the enemy. Disrupt their operations. Oh, and one more thing. Bring the thunder. Operation Red Sword is a go. Move up. Copy that. Suppressive fire. Deploy the camera. Hostage nearby. I hear something. They're on to us. За эхэлж байгаа шиг байна да. Оо ёо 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 ёо. Заалаа. Тоглолтоо. Нэг хэдэн минутын зурлалтууд нь яг нэг хүнзээр ороод тэр хэлэх гэдэг. 이 섬에 있는 사람의 목적은 하나죠. 죽이고 속이고 살아남는다. 나 죽인다고 이 게임이 끝날 거라고 생각하나? 이 섬에서 믿을 수 있는 사람이 있다고 생각해. 다 끝났다. 너 이 섬에 왜 왔어? Яа. За эхлэх баха. Ёо загууж байна. PP биш PP байх хэвээр доо. PP хоёр өөрөөс ялгаж шаад шүү дээ. Солонгос тэр тохиргоон дээр нь юу байх хэвээр доо. Нэмэлт дээр. Welcome back to PGC 2021. You're watching day number 1 of Weekly Survival, where we just had a beautiful performance from Waikikamu and team from Fury, who graduate to the weekly finals. We won't be seeing them anymore for the rest of today. We've got one Miramar and one Erangel left. BBL Esports are coming into the fold, and we have to talk about some of the teams that were sort of threatening, but not quite there in terms of winning a chicken dinner. Clover, there are quite a lot to talk about. Who are we looking out for now on Miramar? Now, who to win a chicken dinner on Miramar? Oof. Can I be biased? Can I pick some teams that I think definitely bias should is be what we getting do here, through? 100%. No, I obviously, of our top Miramar teams, the ones that haven't gone through from our earlier match are Oath and Team Liquid. So definitely eyes onto them to see if they can clutch that victory now after Gen G and MCG have already moved forward. So another team also, I believe, that we haven't
quite talked Оо about as ч much. 40 минут Kind of зуурлаа. right? Хулгайч. They had such a great time during ranked. Kind of an awkward start. Хаад So нэг far. тоглолт энэ чинь яа. Yeah, we need to talk about that a little bit. They were sort of, I think they were engaging someone in Milta, possibly FaZe Clan, if I remember correctly, Rick. Ents just haven't had the same day that they had in Ranked Decision when they got several chicken dinners. Part of that comes from they've not been able to get those zone positions where they can comfortably play the Ents style. I mean, dropping up in Alcantara, the zone going down south. We've had 2 back-to-back northern zones where they've been coming from like Milta area. It's not great for them so far. All they really need to get is a little bit of circle favor in their hands, and then they can get in those prime positions where they do love to play from. But that doesn't necessarily guarantee anything. I mean, the circle favored FaZe and Danawa on the last Miramar game. FaZe lost 2 players very early on, maybe due to a bit of an overstay on their drop spot. Danawa have yet to place above 15th and have 0 kills. Одоо энэ хоёр We need to тоглолт. see a step up from them in this game. Definitely. Яг looking forward солонгос to аюулгүй сайн opportunity for them мэдхгүй to step болохоор it up. team But remember, гэлж you can have bad games so far. That's not a problem. The entire focus now is on a single chicken dinner. That's what punches your ticket into the weekly finals. We've now had 3 of the games completed. This is going into game number 4 on Miramar before game 5 then returns to Erangel to close out day number 1. Clover, really quickly, who do you want to see win this chicken dinner overall? Overall, I just want to see Oath. I've seen consistency. I want to see them be rewarded for it. Let's go. Fingers crossed they can have a Яагаад fantastic тоглолт game. хэлж байна ёо ёо цаастаа. 100 дим байна уучлаарай та нар. Ёо ёо ёо. Аа. Шантарлаа. Амар зурд юм. За ингэж би өрсөлд ингэ тайлбарлах ирчүүч нь хүртэл дуусч чинь төхөө. Энэ юу баха? Аяа. Энэ ингээд заяо яг хараад яг цагтаа уг нэхлээд зарим тоглолт эхлээд байгаа. Гэснээр яг нэг тоглолтын дээр нэгж нөгөө цагаа ингээд бүр зуураад байгаа байхгүй ингээд бүтэн. Одоо яг цагаараа явж ин монголчнууд. За ямар ч тач ингэж KPI орж ирсэн. Бүх тоглолт 15 дор хорин дууссан. Нилээ эрт унсан болохоор бас KPI 2 тоглолт баг ингээ авклаад явчих магадгүй бол Ябах хүртэшнүүдийг сайхан жиг таруулж байна. Болно. Ер нь бол гайгүй ш.
Яа тоглолт яаж өрөх нь вэ? PGC Esports ерөөхдөө гайгүй шүү дээ. Чиг хийдэд гараад ирдэг. Код Марко гэдэг энэ тоглогчийн хувьд бол нэлээд залуу тоглогч. Хүчтэй. 2002 оны тоглогч байсан баха. Чадрын хувьд бол нэлээд сайн. Энэ зарим тоглогч нараас тоглоомд орж чадахгүй, зарим зоогод идэв байхгүй. Тэгээд ремейк хийгдээд бас яваад ээж магадгүй. Тэгээд бас асуудал энд үүсээд. Гэтэ энэ том тэмцээний хувьд бол үзэгч амар хандлцсан авах гад реклам амар сайн шахаад байна л та. Голоор нь. Тэгээд ингээд цаг зуураад үлдээгээд иддэг тэгээд. Гэтэ үнэхээр бол яг одоо ингэж дэлхийн аварга явж ийл бас чанга байна. За Face Clan-д бол Leeds-ийг өстөө Face Clan fix. Face-ийг өнөөдөр нэг чиг харах хэрэгтэй. За хамгийн дөрөв харыг гэх юм бол Lens New Happy хоёрын чигний хармаар байна. New Happy бол ханга ичгүүлүүдээ. Танаа Esports. За Soul, Salute, Rex. Squadra яг rotation дараад 2 3 ерөөхдөө хожуудлаас Face огт нэлээд ойрхон чигчтэй яг энэ байрлалаас харах юм болж байгаа зайдуул харагдчихна. Заад үзэрж байгаа. Тойрог бас шахахад 30 секундт үлдсэн. Тойрог бас шахах үлээгээ сууж байгаа. Анава Soul, Salute, Rex, Leclo. Нийт 2 чиг хийдсэн гэдэг байгаа. Нийт бараг 3 бахад анава. Нэлээ их чиг хийдэж гарч ирсэн оноогоор нэлээд сайн компак гэж. Анит. Мирамрын чикэн дэндрээр топ 3-т болоод Дженди 4 чикэндээ. Энс 2 чикэн, Фейс 2 чикэндээ орж ирж ирсэн юм байна. За тест нэг Мирамруудын тойрог гэж бүр нэг азархан хэцүү тойрогод гарч ирж байна. Фейс бас хөөрхөн чикэнсэн юм биш. Гэтэ энэ ч одоо ингэж амар олон чикэндээ Дженди нэгдүгээрээ алдаж байгаа. Тэгэхээр энэ шивд ки сайн ажээ. За Ардуур TSMFTX Сан Мартин талаас нэг баг. Бүчигийг яжуулаас таны баг. Уртлисээр таны багууд орж ирж байна. Жипли дропны програмыг тоглож өгөөд авч байгаа дөө. Sonic хамгийн сүүлийн тоглолт, 5 өдрийн хамгийн сүүлийн тоглолт тоглоно. Тэгээд ганц тоглолт явагдаад болцсон шүү дээ. Ганц тоглолт нэрээсээ чиг хийх бол тэгээд ботмаар үзэх. Арчи. Манайд л нэлээд сайн зорж байгаа. Дэлхийн аварга үзээс суух гэдэг нь зүгээр яг тэр weekly final болоод үзээс очно. Weekly final-аа бол орох хэрэггүй болоо weekly final-аа үзээд дараагийн 7 хоногийн ботмосоо дахиад дэше гарахын төлөө өрсөлдөж гарч ирнэ гэл. Ер нь Sonic-д бол Марта зам бэллийг холол байна. Ер нь чангал байна. Одоо тэндээс хэрэг comeback хийх юм бол харин өстой Jinx Sonics өөрсдөө хэр сайн бэ гэдгийг харуулах боломжтой. Энэ PGC-ийг тэгсэн сүүлийн 7 хоног л амар тоглолцсон. Тэгэл хамгийн өндөр шагнал нь яг сүүлийн 7 хоног байсан болохоор сүүлийн 7 хоногийн шагналыг аваад тэгэл нэгдүгээрээр placement. За TSMFTX
Яг одоо 2 дахь гарч ирэх 1 минут 28 секундтай байна. Эльпацотлын байрлал Virtus Pro багаас бүтэн сквадараа тойруулаад эзэлсэн. Virtus Pro гэдэг чинь өнгөлөг авч тарцсангуу. Яа энэ байх гэжтэй. Skills нэг барьж аваад Уриран Нордро Virtus Pro дээр баригдчихсан. За ингээл Нордроч тоглолтын эртэд ингээл явдгаараа л алдартай л да. KPI-с нэг тоглогч юм болз. Авсан. Тэр мөнгөч англиар нь бол үн гэсэн шүү дээ цаанаас нь. Гэсэн байсан шүү дээ. Тэггүй нөө яг баг асуудлыг яг сэлж мэдэхгүй нөө. Артаж өгсөн бохоо. Тол дэвцээ юм чинь. Virtus Pro дэлхийн аварга болж магадгүй. Энс Европын баг сайн байна. Оо гэж хэлэхгүй. Европ бол сайн биш. Солонгосоос Данава юу хоёр л идэгч үү мэд. Жибли. Жинжи дөрөв. Оролцсон 5 багаас ихэд бол сайн байнаас. Зарагшаага мөнтөг ажилтал тойрог татагдаад Физийн байрал бол Навын байрал 2 дахь тойргийн боломжтой. За ардаас 2 баг тойрогоор 3 баг тойрогт орчод 2 дахь тойрог бол хангал юм байна. Энс скучка. Жиблиг анзаарч лөө Ремба, Спир, Ламбу энэ гурав. Эцрэжлаас Густав Эдци 2. Смаш миний машин дээрээс 17 шуугийг салгаж аваад 17 геймээс тоглолтыг гурлаа. PPL Sport утгалж юм да. 17 геймийг ер нь их тулж байлдсан төвлөд их орхон. Байгаа юм байна. Ирангл дээр нэг тулж байлдаж байгаа. Гэтэл унсан л да зайлвал. 17-д илүү сайн тоглосон. Шоу алдаад яваад XP Lilgo Suju гэсэн тоглогч нартай. Нийт яг одоо нийт гэлээс нь 5 гэлийн XP. Энэ тоглогч угаасаа жоохон carry л да. Өөрөө нэлээд сайн carry иддэг юм тоглогч. Carry дах тартай. Ер нь бол carry. Тэр нэг rank decision тоглолтын дээр бүр нэг азарган доол гарч ирээгүй юу? XP-с бүр нэг алж идчих гаддаг. Жибли Team Liquid яг хажууд нэг жинжиглээс машин rotation-д ороод уулны байрлал орж ирж эзлэх нь. Дээдлийн байрлалыг хүмүүсээс нийцэлцээ болохоор уулаа ороо эзлээд уулын тоглол гараад ирж байгаа. Зэслийн тоглолтууд эхлэх тусан богд нэлээд их тоглоно. Одоо энэ чинь тоглолтоос гадна хагас тоглолт байгаа. Chicken and rate-ийг угаасаа аль нь л хичээж байгаа угаасаа. Амикс дэмини. Viking дээрээс лүкийг салгаач юм бол дээсэн богс. Хоёр тоглогч. DSM-FTX Penta. Алло. DSM ч нийт нэг чиг хийдлээ. Энийг чиг хийсэн санагдаад байна. Pleasant Boy нэлээд сайтай kill бас гайгүйсэн. Тэгээд 16 давхтцээсэн. За BBL-ийн дараа ямар баг орох байсан юм болоо. Тэрийг бас одоо тоглолтын дундаар харчлаа. Ерөөдөө харуулж магадгүй бах. Альчо дэлхийн аварга сайн богд байна. Сайн тоглож байна. Азарга хурж идчих гээд. Их ийдсэн бэ гэвэл Genji ийдсэн, Multi-Circle ийдсэн. Түрүүний тоглолтын дээр new үдээд Fury ийдээд энэ гурав гарчлаа.
Ой. Урууд чинь. Гуравт дөргийа. Виз намыг хоёрын боломжтой гараад ирлээ. Ардор Virtus Pro TSM FTX-ийн тойрог байхгүй. 16 баг. Гуравт дөргидөө. Фиц Дискорд нэг барилгыг нөгөө баган чихээ бүтээслээд авсан. Би бэл Esports модигийн захын эцэцэн маа компаунд хүмүүстэйгээр мөрөгчлөө. 17 гейминг яг замх нэсрэг талд. За модиг яг голын байшингууд эсвэтэр keep by баг. За нийт 3 баг модид ороод ирсэн. Шинэ одоо бүгдээсээ халахлаад аль-алнаас нэг кортл тавьдаг шиг байна. Ажлаас нэг keep by бодож байгаа гэдэг жоохон бэлтгэлтэй. За бүрийн рам нэг жоохон салж тоглодог. Энэ салтан дээрээс нэг алдчихгүй болвол яа одоо баларлаа шүү дээ эргэж чадахгүй эргээд удаад Батуулын бариад авах яа 5-10 бинг дээр тоглож байгаа нэг даваад 8x-тэй минийгээр год маяг салгаж яваад програм багс тоглолтыг гурлаа. Яг нэг иймэрхүү алдаануудаас болоод тухайн баг ер нь жоохон банд жижигчдэг байхгүй. FTX рэтүшин би бэл спортын захлаа орж ирээд би бэл спортод болондос болоцож магадгүй л монтой дотор орчод бас заавал би бэл асууж хажиг багийн хажууд ороод ирэх шаардлага ч байхгүй л те. Захлаа дээрээс ороод эзэлсэн магадгүй асуудал. TSM FTX TSM Virtus Pro Батуулын хэсэг дээр захалж бараг нэлээд амьдрах байхаа. Тэгж амьдарч байгаад нэг дараагийн 4 дахь дөрөг нийлэнгөө. За next GNL Esports дээг тоглох юм. За энэ нэрийг бүтэн мэдэхгүй болохоор бас критикал нийл. Энэ хүр байдлаар явчлаа. Танаа салют. Сөү салют Rex Clocks-ын тоглогч нартай доогуур Hens хадны доотлолт байрал дээр. Зоолон дээрээс Mad 2 type орж ирээд ажлын компаунд дээр болол. За данаа байгаа юм байна. Virtus Pro-г рэтүшин. Зүүн дараад Bomnam United-ийн баг байрлалыг эзлэх нүү яах нь. Bomnam United Youngby. Virtus Pro харчлаа. Оошоо машин рэтүшин дараад ирсэн. Зэс Цимонт 2. За Симонтло Virtus Pro-гийн бүтэн ер нь Симонт гэлтүү тийм Bomnam United-тэй сплит хийсэн байрлал бүтэн сквадраа өрөөд ирсэн. Машин дээрээс ядч за Spyro ихний тоглож машин дээрээс ноклоо хийлээ зэстиг. Ардаас Симонтыг perfect барьж аваад байхгүй шүү дээ Bomnam United. Дараа чи 4-т дөрөг уршаадтай 16 багийн байлтна 4-т дөрөг. Орж 4 бараг 5 баг төрийн гаднаа байлдаж магадгүй. Зөв. Би GNL гэсэн багийг ерөөсөө яаж байгаа юм бэ? Үзэж байгаагүй юм байна. Хэвээ мэдхгүй. Хэцүүхэн. GNL-ийн тоглолтыг яг энэ Bomnam United-тэй тоглолтыг бол ерөөсөө тайлбарлаж байгаагүй. Яг тэр зон дээр нь бол би өөр зон, яг нөгөө зоныг нь тайлбарлахаар болсон байдаг. За энэ скучки баригдаж. За энэ бүр ингээд ороод ирэх юм уу? За эксперт трейд хийлгүй яах вэ? Ороодос техник доолж ороод ирж байна. Тэгэхдээ ямар амархан орж ирээд тоглох хичээс үжиг. Унаас байсан бол за тэг бүтэн дэлч. Дээс угаас ганц тоглож юм бах та. Смоклж байгаа үнэд орчих. Нээд ороод ирэл баг кил авч магадгүй. Тэг програм багийн тоглож Connex бүтэн гүцээд програм багаас ED ганцаар үлдсэн. Бага тийм нээдээ ганцаар үлдсэн. Нэг эсрэг дөрөв Молинд нь орчлоо. Зянга Молинд нуснаар програм United Team Bliss Team Liquid баг дээр унаад 16 дөрөнд 15 багийн 53 тоглогчтой. За энэ багийн сүүлийн тоглолчийг Bomnam United-ийн God SN-аас угаснаар энэ 15 дор 14 багийн 52 тоглогч. Vertis-аар Bomnam United Youngby унгаагаад нөгөө татас Bomnam хоёрт ганц тоглолчтой үлдчих бараг 2 тоглолчтой үлдчихв. За Луки Миноти Kickstarter-ыг нөхөж яваад энэ хонхор байрлаж байгаа жатганы да буруу байрлал орж ирээ зогслоо. Merd Smash бүгд нийлээ Virtus Pro-ыг 2 тоглолч салгаа. 3-ын код марко. Virtus Pro Spyro ганцаар үлдээд Virtus Pro баг бүрэн баларчлаа. Сүүлийн гэлэг New Happy багаас минь үзэснээр Virtus Pro 14 дөрөв өрөнд буруу ротейшн дээр орж ирээ болторчлаа. Даанч явдаа нэрээ.
Мэд дээр төшин. Залгүйдтэй азарган байл да. Ой. Энд ямар гоё спрей вэ? Би зөврүүлээ энд ноклаа хийчлаа. Баруун дараад дош уруудж яхад түүтэй би цаг салгайсан. Машин дээрээс нь 2 дахь тоглолчийг түүтэй байсан ургаа. Тим ликвид дараа 3 дугаар өрөнд. Замадын 4 дахь гил нэлээд зөрөгтэй. Ликвидлөө дайрж орж ирээ. Ликвид багийнхны бүтнээр насаа ийдсэн. 12 багийн 42 43 тоглогчтой. Торглогоо ноктоогоо тоглолч зөөгөөд энэ. Хангалттай торгодоо багтана л да угаасаа. За ингэ 5 дахь дөрөв дээр 12 багийн 43 тоглогч. Яг одоогийн 3 яг 4 дахь дөрөв өтөшин дэр. Маш олон багууд 4 баг тоглолтноос хасагдчихлаа. Дараагийн дөрөв бүхэлдээ New Happy, Өвд, Ghibli гэсэн багуудын торг болчихлоо доо. Ardor Navi, Fizz, Өвд, за Warrant Lesker, Mad Clan. 2-3 баг. Энэс өмнө яаж чинь багууд маань нэлээд бод болчихлоо. Тэгэд ер нь зарим нь бас нэг ихээхэн охирлолтой бас яаж байгаа шүү дээ. Тоглолчлоо шүү дээ. Rotation дээрээс нэг хоёр алддаг ч юм. Моноо бол одоо ингээд нэлээд гуригтай ингээд 12 дөрөөрж face дээр хоёр тоглолч алдаад rotation-д орж явахдаа нэг тоглолч дахиад алдсан. Тэр одоо ингээд сүүлийн тоглолч нь орж ирээ face дээр ончин. Одоо энэ програм байна бас. Discord-оор явж байгаа нэг тоглолчоо суулж алдаа л ингээд. TSMF-ийг дээрээс нөвтөс баг өнөөж яваад өвд гэхдээ чиг идэхгүй бол бас GPS 5-ын хоргог Stickers мини TSMF бүрдийг салгаа хийсэн. Нийтээр баг килог үзэж магадгүй. Баруун дэшөө дахиад жоохон дарах юм бол доор нь гэж 2 3 тоглож ганцаар боломжтой. Нави багийн бүтэн ротейшн. Бэзийн компаундыг мөрөхгүй дэн замаас нь фаз виз. За гүү юм байна. Мэр даалыг салгаж яваа. Данаа дээрээс нь килог үзэж хийсэн. Наавчтай нилээ хохирол амсчлаа. Код марко PGC Esports ч орж ирээсдэг гертикалт ч. Ингээл ротейшн дээрээс 2 тоглогч. Мулт өвтийн байрлал орж ирээд өвч дээр одоо онох гэж байна да. Гүзээ. Диаметрийг дарчлаа. Excuse. Нави Quizzy гэж. Зарилуу нэт Нави Quizzy-г унааж аваад минэд BBL мэртийг салгайцсан. Хоёр тал нилээ утилитет тоглол гараад ирж байгаа. Нави багаас ганц тоглож үлдэж байгаа бол Keep баг Билтагийн цахад нэг багтаа бүтэн байлдаж байгаа метрадаас эмихийг унгааж яваад эмийг унгааж яваад яг одоо ингээд Keep багаас чинь 2 тоглолт хийж үлдчихлээ. DSMF-ийг зөрөгтэй машин rotation-д орж ирээд яг одоо нөгөө warehouse-та улаан байрлал эзлээд авцсан. Тим Leeds гэдэг нөгөө юуны баг андуураад хаадаг гэдэг жоохон хил галтар андарч тийм аа. Бодогцаараад. За Fizz 2 кил. Наша New Happy багийн байрлалыг болоож авах гэдэг. Давнааваач баг болооч магадгүй. Энэ гертикалны нэд жаахан алдар орч. Эргэж ороод нэд бас шир ойрхон орж ирж байгааг бас тоглогч нар харж байна. Оо, Zipyang сатуудыг нэд дардаас машин дэлбэрээ тэр доороо салуудыг хормын дотор үзээг ээчлээ. Утилити шүтэ шитгэл юм байна да. Хангалттай утилити байна. New Happy баг дээр. За дараагийн төрөг харъя. Урагшаага. Өвтийн баг биш өвт гэнэ team TSMF гэсэн даваатай байрал юм уу? Болон дээрсэн Ghibli орж ирж байна. Хажуулаас нь Madийн төрөггүй байгаа. Бараг Ghibli хажуулаас нь дайрж орж ирж магадгүй. Artlor Fizz Мэдээгийн цаад хоёр багууд хоёулаа төрөг байхгүй. Зөвхөн харагдчих. Данаа хонхроор амьдарч чадах нуу энэ ч доо утилити орж ирээ бараг тэр чигээр хил үзчих гээд байна уу? Тэг вертикал л бодож байна да. Янад орж ирээд бариад авсан. Дээрс нь Кипагийн капитаныг өвтөс гүзэж яваад хашаан дээр госуудын доолч нь харцсан байна. Хашааны доолчиг үзээвэл Кипаги баг шууд дараа нэг дөрөөр өрнө. Асуудал байхгүй. Бид орноосоо тоглолоос асуугдана. 6 дахь төрөг дээр боломжтой төрөг яг одоо Нави багийн байрал. Устав. Данавыг доолч Рекси дээрээс нийтлээ хийсэн. Мертисаар тим 17 аймгийн сүүжийг ноклоод XP Cross дээр Мерти зүрүүлээ ноклоо хийчлээ. Хоёр дахьын заалгалаар код марко.
Зооныгаа хоёр толчгүй гэдэг. Модын дээр нэг үг орчих юм да. За модын доо гэж Snakers дээр smash орогда. Team PGC Esports ганц тоглож үлдчихэж байгаа. Гэтэ зөрүүлээд team 17 аймгийн компаунд л урагшлаад амжицсан. Дотор нэг тоглож 17 байшин дэж магадгүй гэдэг. Байшин лугаа хогшитой орчих. XP тэр орд ногттой байгаа тоглож босоод. Зүүнд чигүүлсэн тоглож хөлийн чигээр сонсч Smoker дагаад апараг ардаас нь орж ин доо. Хоёрт баг хойлоогоосоо торгоцоо өгдөд орох юм байна. Хоёр тат гяндан гэсэн угаасаа хайр байхгүй. Хайл аль нь амьдарч байгаа 10 багийн 31-ийн тоглогч 5 дахь өрийг юм начаалттай байрлал. Snakers дээрээс нь кросс нэргүүлжсэн сүүжиг салгаж яваад өвтөгийн хилэн өндөр гил орж ирж байгаа. XP 3 дахь гилээснэр PGC Sport-ыг 10 дугаар өрөнд. Хажуудлаас Madcat кланер өтөш Jubilee-ийн байрлал яг доошо орж ирээд. За тайва санаас нэлээ гоё орж өгч байна. Ат нэд орж ирээд яа эндиг улаалгаад авч гин. Селар ламбу минигээр дайвыг зөрүүлж ургаагаад аль аль нэлээд төрөдтэй яг Jubilee багаас 2 тоглогчтой. Нэд гоё орж ирлээ ламбу төв тайпыг салгаа ийцсэн. Энд ганцаараа. Хоёр дахь нэд бас л ойрхон байна. Яа дахиад ганц нэд жидгэн болоороо дуусах гэдэг шүү дээ. Хүй. Римбогийн тоглоом краш шилжиж тэгээд ерөөхдөө болол яг одоо Jubilee багаас тоглолтыг хойлоо. Ямар харамсалтай юм аа тоглоом крашлаад. 8 баг 24 тоглогчтой. Үхээгүй байсан байна. Зүгээр тоглоомд гарчиж. За иймэрхүү тоглолтууд гарч ирэхэд одоо энэ том тэмцээнүүд яадаг бол ямар хуу арга хэмжээ авдаг бол Төр нэш TSMF-тэй Navi Данава өвт гэсэн багуулаа торг орж ирээд Phase Jubilee 17 геймингүүд бүгдээрээ торгноос өгдчихлөө. Слот ер нь явж жагаад яаж ирэх гэдэг нэгдэг л сонирхолтой байна да. Юу апи? Анавас нэг өөрийнхөө байрлал дээр бүтэн хөвтэй дотчихсон торгийн төгсгөлийг хүлээгээд идэг 7 дахь торг дээр 8 баг амар олон баг амьдарч байна. Бүр хитрхи олон баг амар шахталцаад. Амар олон баг амьдраад байна. Болоод дөрөгдөө хичээс фейж. За фейжийн зүүн талаас тийм 17 гейминг 17 хайрнаас нь данаваа. Смокто богд смок удар коорс гэд тарж байгаа 7 дахь дөрөглөг орны вапи нэг байрал дээр сөдөлцөө фейжтэй үзчих магадгүй. Тэр нээд дотгоч орж чадсан орцсон бол 2 тоглогч ногтлохоор байлаа. Мол яг доор задарчлаа ихтэй ардаас нь фейж шийдсэн молли. 2 тоглогч нь моллинд орцсон. Уландаад үлдэж байгаа бол ардаас нь 2 дахь төлөлтөд орж ирээд Vexin-д 8-ыг унааж байгаа болоо Zipyank дээрээс нь өвтөөс буудуулаад Kickstar тэр доорн Vexin гэлэг үүсгээд хоёр талд нь сэндвич хийж байгаа New Happy баг 8 дугаар байранд орох гэж байна. 17 гейминг л бодож байгаа Jubilee дээрээсээ баларах гэж шүү дээ. Rainbow тоглолт нь стил орж ирч чадаагүй. Мингийн бэрэл Jubilee-гийн ламбог бариад авчихсан. Vexin бэрэл мингийг унааж байгаа Sivling бэрэлийн дээр зөрүүлээ эцэг ноклаа хийсэн. Spoken дээрээс тоглолтын тулаад орцсон байна. Баруун талд Fast Face 2 тоглогчтой энэ дэр XP дээр сүүлийн дүүл алдж байгаа бол XP Gustav Treadless-нэр Team 17 гейминг 8 дугаар өрнж 7 багийн 18 тоглогчтой. NWP багаас HSM ганцаараа. Фейзээс ямартай жонорч алдагдaltaгүйгээр бараг цэвэр хүмүүсээ босгоч байсан. Смакт учраас данаа хажуудалд нөгөө ч гэсэн тайрч чадахгүй. Смакт дууссан бол 2 3 тоглогч боссон байгаа гарна. Смакос сэргээц Leclon Octokil Vexin унгаагаад сүүл 2 килийг амжилтаар үзснээр Fence клан 7 дугаар ойрнд орсон. Данаа ихний squad амжилтаар унгаж байгаа бол дээрэс нь залгаалаа шууд өвд ороод ирж байна. Сүүл 2 кил бол амжилттай. Өвд ч нийт 12 кил юм байна. Энэ нээд яг орчлоо одоо тэр цаашаа. Leclon ноклаа ижлаа. Аггүй энэ дэр HSM-ийг буудаа ийдсэн. Leclon аан байсан. 2 багийн зэрэг тоглолтноос насаа хасах гээд байна. Smoknos яг дуусахт нь Relos үлийн гэлэг үзээгээд New Happy баг 6 дугаар нөвд Chicken дэж гарч ирэх гэдэг тоглолтын төгсөл TSMF-ийг согт үзнэ. Доор Nanava багийн сүүлийн тоглолт сүүл ороод ирсэн. Navi багаас нэг солоо тоглолт чинь энд явж байгаа. Хамгийн харамсалтай нь юу байна да? Madдийнх нь л байна да. Jubilee л байна да. Rainbow одоо тоглолтод ороод ирж байна. Гонигтай. Одоо энэ дараа дахиад хас тоглолт яваад өнөөдрийн Weekly Survival эхний өдөр дуусна.
Нийтдээ 16 тоглолт явна. Өнөөдөр 5 маргааш 6. Нөгөөдөр 5 баха. Завсарлагын үеэ жоохон хурдан шахахгүй бол энэ арай л удаан байна. Яг үнэхээр. Яг ингээл яг нэг завсарлагын хугацаагаа барьж байгаа ч гэсэн нас арай дэндэн штэ. 30-40 минут зуурдаг ч юу ийс. Assocation руу 16 TSM алуу FTX алууыг барьж аваад. За TSM FTX-ээс 3 тоглолцдог л. Түүний даваа ганц цаана өвөт олчжээ. 2 соло тоглогчтой. Тоглолтын төгсгөлд өндөрлөг барилт дээрээс өвөт бараг нь давуугаа эзэлсээр байгаа тоглолтыг чекиндэд дуусгаж магадгүй. Энэ бол манай талын чекин л ойлгож байгаа. Өвт чекинд үл шууд weekly final руу ороод гоё болно энэ ч. PGC 5-ын энэ буу Америкийн бүсээс 1-р ойронд орж ирсэн баг. За 1-р ойронд орсон баг шууд PGC-лиг орох эрхийг авч ирсэн. Эрхээ мэдээж авч байгаа. За энэ дэр Melbourne барьж аваад өвтийн 16 гилнэс 8 гэлэн рэло. Биш стекерс биш 9 гэлэн стекерс 17 дахь гил. Рэло 4 гил. Яа энэ бүр галзуурж штэ. Живлиг Рембо барьж аваад танаас тоглолтыг болоо TSM богоос горуулаа. Өвт дисколараа гээд. Чикид ч weekly final руу гаяв. За чикид магадгүй хамгийн өндөр өвтөө нөт өвт дисколараа 50% тавьж байгаа. TSM FTX 41%. Данаа 10%. Данаагийн байрлал угсаа амар хүнд байгаа учраас 10% байх нь аргагүй л дээ. Сөүл баригдчихлаа. Зооны гадаа унах юм да. Залуу минь. Итлаа ганцаар үлдсэн. Стэг төрөгчтэй энэ ч нугасаа. Үнэ уурж байгаа, түлж орж байгаа дарах гээд байна. Тэстэ бүтэн гар идэж байна. Үнэ. TSM хүртлээ одоо стэг төрөгөөр тоглоно. Яалч яг одоо ингэж байрлалын харахад бол лофто бүтэн сквадр явж байгаа ч гэсэн хай граундаас орж ирнэ. Гэхдээ TSM дээр бол стэг төрөг үнсэн дуусах учраас TSM яг одоо их давуу байрлалыг эзэлж гин гэж яг одоохондоо бол явж байна. Тэгээ смокон дуусаад ерөн жоохон хөтөлөд эцүүдэд эхлэх юм бол хай граундаас орж ирж байгаа өвт баг илүү даваална. Залууг юм бол өвт ирэл өгөрж аваад. Сарай өвтөд дормор кил хүсэж магадгүй бах та энэ дэр дахиад огөрж болохгүй шүү дээ. Бүр туулж гарч ирээ Penta Belfrost-ыг унаж байгаа. Сүүл ажуулаас нь лугийг бодсон. TSM FTX-ог Хижтаас дахиад нэг нэстэ овчлоо. Өвтөөс хүрээ хормын дотор бүтэн сквадаас 2 тоглогч мөрдсөн. TSM 2 тоглогчтой энэ данаага чекиндэд гараад ирж магадгүй сүүл амар гоё дэрээд бүрдийн ноклаа эзэн TSM FTX-огоос Penta ганцаараа баруун дээр өвт уугийн 2 тоглогчтой. Үгүй данаа ч бараг чекинд гээд энэ. Магадгүй нилээ нисчлээ. Сүүл хамаг килүүдийн TSM FTX-с суулгаж аваад. За Penta боргодоо зооны гадаа уустаар TSM FTX 3 дахь өрөнд. За энэс рүү хөрөөцөд өвт high ground байрлалаас зүргэж байлдж байгаа. Данава огийн сүүлийн тоглолт цөөлтөө. Яалтчгүй эцүүдээ сөүлдээ. Одоо хэр чадвартайг нь одоо харъя. Нөхцөл тугаас high ground илүү. За ингээд өвтөг 19 гэлтэйгээр weekly final руу орох эрхийг авч байна. Амар тоглолтыг өвтөгөөс үзүүллээ. Нилээн чанга байлаа. Баярлалгүй яад юм бэ ч гэдэг weekly final руу орох хэрэг штэ. За амжилттай нөтөг сайн байна алж чинь. За ингээд дөрөвт тоглолтноос марталтандаа гараад weekly final өвт баг уу PGC 5-ын шалгаруулалтын нэгээр гарч ирсэн баг. I want to say something big and exciting, but I feel that would be wrong given Clover is here. Clover, oath victory. You were saying it, we were thinking it, and now it's gone and happened. Энэ өвт дээр төр гоё татчихлаа тэр өндөрлөг дээр. Явсараад өндөрлөг дээр тороод өвтийн чиг юм болж гарч ирсэн. Deserved to win. I said it was oath. They've had this late game presence match after match for pretty much all 4 matches today, so to see a chicken dinner, one that was well fought for and well deserved, is an absolute sight to see from winning PCS Pride and 2. Absolutely delightful. Starting to see almost relief on some of their faces. You can still see a little bit of tension there, Rick. That is because they know they've been performing well today, and to be fair, they kept at it. Their kill count was insane. It was, and their placements have been really good as well. They have only placed in the top 5 across all 3 games, so they have definitely been putting pressure on for this win. So a much deserved
period of fangirling for Clover as Oath go through. I had my moment to fangirl over Fury, so I mean you'll get your chance, Joro, when Ents win the next game, so you can fangirl for Europe a little bit. But for now, Oath fully in the spotlight, not only in the fact that they've made it through, but the fashion that they did so as well, holding on to that south area of Monte Nuevo and just completely dominating everyone coming in from the northern side. They had a ridiculous amount of kills. Somebody should probably remind them what this format is that they're playing, where you don't need that many kills. You only needed the win. But hey, if they go hand in hand, you'll absolutely take it. Чинээс орж ирээ бач дөрөвдөр гарч ирж байна гэж. Данава TCMF Tix дээр орж ирээгүй зүрхэл өвдөл ороод ирсэн бол өвд ч мулцалтаа. Данава дээрс нэлээд шийдвэрлэх зүйлүүд байлаа. Цивийн болоод тэгээ Данава баруун талуу TCMF Tix руу бодож гисэн. Өөрчлөлтийг Yeah, they got a kill. That was something to celebrate for Danawa so far today, and we were a little bit skeptical about what the way that they were approaching the very early stages of the game. That very first circle that went all the way to the west, Salute, he was on the floor for a total of 20 seconds, got himself a level 1 helmet, and just beelined around the side of FaZe. FaZe came out from Monte Nuevo as their drop spot, came to the west. They spotted him alone as a scout and opted not to crash onto his position and try and take that numbers advantage fight. And maybe that's something that, looking back, they could think maybe we should have played a little more aggressive before the rest of his team had a chance to regroup. But either way, the circle ended up not going there, so Danawa had to fight their way back into the zone through a lot of tough competition, and were a little more successful in doing so than FaZe in the end when it was all said and done. Take a look at that efficiency from kills. I mean, Clover, this particular screen, okay, 874, 837, well, Snaker's got 10 kills. I mean, 10 kills in a single match. That is ridiculous. And it maybe just goes to show what great positions he was in to finish them off. Yeah, you know, they got their normal drop spot of Minas Generalis and were able to play the eastern edge and then eventually rotate north. That is prime for what Oath likes to do. That's the way they love to play not only Miramar, but also Erangel, and it put them in a great scoring chance for so many times. I mean, this wasn't necessarily a chance of a feed. This was Oath putting themselves in a perfect position here. Well, let's go ahead and hear from our winners. We've got an interview live from Korea. 어느덧 네 번째 매치가 끝났습니다. 이 네 번째 매치에서 승리한 팀이죠. 오스의 렐로 선수 만나서 인터뷰 나눠볼게요. 승리 축하드립니다. Congratulations for winning the game. Thank you. 네, 오스가요. 오늘 위클리 서바이벌 매치들 3등, 4등, 5등으로 정말 아깝게 치킨을 먹지 못했었는데 결국 치킨 룰인데 18킬이에요. 이렇게 화려하게 공격한 이유가 있는지 궁금해요. In today's game, you came 3rd, 4th, and 5th, and you had a close match and didn't get chicken. How did you guys feel? And how did you play so aggressive and got 18 kills during in the chicken rule? I'm actually happy with how we're playing. We didn't win the past few games, obviously. We got kind of low placements. I mean, for us, it's actually pretty good. As long as we keep doing that in like the finals games, we're happy. But we're playing aggressive. We're making sure that we get good positioning in the zones. And that game, we had a lot of kills because we got kind of fed, and all the teams were fighting in front of us. 공격적으로 할 수 있었던 거는 저희의 그 기본적으로 팀을 믿었고, 저희 기본 실력이 있기 때문에 적극적으로 게임을 할 수 있었고. 리스크가 크긴 했지만 공격적으로 플레이하고 저희가 원하는 지역을 잘 확보를 하면서 플레이를 해서 공격적으로 잘 성공적으로 게임을 할 수 있었던 것 같습니다. 좋아요. 이런 공격력은 사실 파이널에서도 중요하잖아요. 어떤 모습 보여주실 건지 계속 공격력 기대해도 좋을지 여쭤볼게요. During the weekly finals, this kind of aggressive plays are really important. Are you still going to keep this kind of play during the weekly finals? Absolutely. We learned from our mistakes at PGIS, and we're here to win. 물론이죠. PGIS 때 저희 실수를 통해서 더 많은 걸 배워왔고 이제 더 이상 그런 실수를 하지 않고 공격적으로 플레이할 것 같습니다. 파이널에서의 모습이 정말 기대가 되는데요. 사실 북미 팀들에게 정말 힘이 필요한 순간일 것 같아요. 북미 팀을 대표해서 우리 랠리 선수의 각오 한번 들어볼게요. We are really looking forward to your super plays again. And NA is not having a good time during this tournament. Can you say something out there to all the NA teams to encourage them? To Sonics and Dignitas, my team, we're kind of close to like all of them. So, keep your heads up. You guys know what you're capable of. So, kill it in the bottom 16, and let's show the world what NA's made of.
디그니타스와 소닉스 같은 남미 팀들이 지금 너무 힘들어하고 있지만 기본적으로 실력이 있는 팀들이고 본인들도 그거 잘 알기 때문에 본인 기량대로 잘 해서 전 세계에 NA가 얼마나 강한 리그인지 보여주자. 렐로, 그럼 우리 카메라 보고 파이팅 한번 외쳐줄까요? Can you look at the camera and cheer? 네, 3, 2, 1. Fighting! Osu number 1. 렐로 승리 축하드리겠습니다. Congratulations 네, for the 인터뷰 victory. 감사해요. Thank you. 네, 이렇게 해서 네 번째 매치의 승리팀은 바로 오스였고요. 렐로 선수와 함께 인터뷰를 진행했습니다. 과연 다섯 번째 매치에서 승리하게 될 팀은 누가 될지 여러분 저희는 잠시 쉬는 시간 이후에 돌아오도록 하겠습니다. 채널 고정! Fantastic interview from Relo there. I really wish they kept the heart rate monitors on for the interview because you could see him shuffling around, his body language. He was still pumped full of adrenaline from that game. An absolutely insane game. To have that many kills in a chicken dinner format, Clover, that's a little unusual, but it's also a statement of intent. I mean, if they just play the same way in the weekly finals, they're good as gold at this point. I mean, yeah, and one of the things that I really do love about this team is their adaptability. Even heard Relo say it, they learned from their mistakes at the last international event. PGIS was a great event for them, but it was just a handful of things that happened in the last week that kind of cost them the performance that they really would have wanted to leave that event for. So to see them start off strong, it's exciting to see. And additionally, too, I want to give a shout out to TSM. TSM coming in a close second there. They had great positioning that map. They really read not only the Monty circle great, but kind of figuring out where to play once all of this congestion was happening on the other side of the map. And although it is always a risk to take the low ground, it did give them solid control there up until the end. Yeah, definitely shout out to TSM for the tactical deny of the kill point to the blue zone to prevent the 20 kill win from Oath. But either way, like, they were absolutely popping off. This position is such a good one if you can get it towards the mid to late stages of the game with so many open fields all around. The East was pretty much out of play with how far west the early circles went. And you saw at the start of this highlight clip, VP tried to make the send through the middle, got completely obliterated, and then everyone else who was in that area had to fight their way in, and Oath had eyes across the entire thing, and they were able to pick up third-party kills, steal away knocks, get long-range shots in of their own as well. So incredibly impressive stuff, and can't wait to see what they're able to do this weekend. So a massive kill chicken dinner and a statement of intent from Oath as well as they join the winner's circle for the first weekly finals later on. For now, though, we're going to be welcoming GNL Esports back into the fold as we go into our final game. We're going for a bathroom break for the players and just a short drink break. When we come back, it's the last Erringle of the day. Don't miss it. Yeah.
Яа рекламууд явж байна да. Тэр чигээрээ рекламууд үзчихлээ. 목표는 원래 PGC 진출이었고요. 이제는 좀 즐기려고 하는 상태입니다. 당연히 최종 목표는 1등 아니겠습니까? 대회에서 보여드리도록 하겠습니다. 견제되는 팀은 딱히 없는 것 같아요. 그래도 하나 꼽자면 저희 자신? 이번 PGC 올라왔는데 좋은 모습만 보여드리고 싶고 다른 팀들에 비해 경험이 많이 부족하다고 느끼진 않아서 경기 때 좋은 모습으로 찾아뵙겠습니다. 기대해주세요. 저희 팀을 픽댐 챌린지에서 뽑아주신다면 기대에 부응하는 모습, 경기력 보여드리도록 하겠습니다. 후회 없는 경기력 보여드리겠습니다. 하나 e스포츠 화이팅! Thunder 1, this is Zeus. Solovia is under attack. We need your squad, Thunder 1. Get the job done.ก็สวัสดีครับพวกผมทีมบุรีรัมย์ยูไนเต็ด Esports ครับมาจากประเทศไทยครับผมก็เป็นแชมป์ในรายการ PGC ครับผมก็พวกเราก็รู้สึกเป็นเกียรติอย่างมากครับที่ได้เข้าร่วมรายการนี้ครับก็คือเรียกได้ว่ารายการ PGC นี่ก็เป็นรายการที่ยิ่งใหญ่ที่สุดใน PUBG ตอนนี้เลยครับผมก็ดีใจมากครับที่ได้มาร่วมเล่นรายการนี้ครับก็ถ้าทีมไหนพิเศษก็ตอนนี้ก็เรากำลังงัดกับ Oat Gaming แล้วก็ TSM อยู่ครับก็คือเราเหมือนอยากลงที่เดียวกับเขาอะไรอย่างนี้ครับก็ถ้าเกิด2ทีมนี้ก็อยากเจอเป็นพิเศษครับครับผมก็ฝากเชียร์พวกเราด้วยนะครับผมจะทำผลงานให้เต็มที่และก็ดีที่สุดนะครับส่วน Bakalım Julia get. Sen de kopçun แฟนๆโหวตให้พวกเราด้วยนะครับพวกเราจะทำให้เต็มที่แล้วก็ออกมาดีที่สุดครับผมขอบคุณครับบุรีรัมย์ไฟติ้ง Programming. Vegeta. บุรีรัมย์ไฟติ้ง Anaxi, Julia. Айл андарч sorry. Би солирж байгаа юм айл да. Солирж өгч байгаа. Жаа реклам яваад ямар ч тааш дуусах да. 15 минут болчихлоо. Не, ну наша команда, конечно, бесспорно более веселая, чем все остальные, которые я знаю, особенно в нашем регионе. И атмосфера у нас всегда очень царит веселая. Особо нету команд, которых мы прям так боимся. Просто есть. За тоглолтын тэл үзээжлээ байл да. За тэр оронд на карте это MCG и Patrick Road. Мы хотели бы пожелать удачи другим командам. Конечно же, мы будем стремиться к первому месту, показывать все, на что мы способны, все, что мы наигрывали, тренировались.
И надеюсь, у нас все будет получаться и складываться в лучшую сторону. Мы Нави. 조아영 씨, 당신은 눈을 감고 게임을 하고 있습니다. 이 섬에 있는 사람의 목적은 하나죠. 죽이고 속이고 살아남는다. 나 죽인다고 이 게임이 끝날 거라고 생각하나? 이 섬에서 믿을 수 있는 사람이 있다고 생각해. 너 이 섬에 왜 왔어? Thunder 1, this is Zeus. Solovia is under attack. SBR is on the rise and threatening security in the region. Өнөөдөр 25 юм дуусгаж байгаад. We need your squad, Thunder 1. Get the job done. Тэр бол юм наа. Is running short. Батын бат дотор. Move out now and hit the ground running. Locate the enemy. Disrupt their operations. Oh, and one more thing. Bring the thunder. Operation Red Sword is a go. Move up. Copy that. Suppressive fire. Deploy the camera. Hostiles nearby. I hear something. They're on to us. Өчигдөр өнжөөгөө. Өчигдөр яасан шүү дээ. Амралтын өдөр байсан болохоор өнжөөгүй. За тоглолт эхлэх бэлэн болж байна. Survival day number 1 here at PGC 2021. 4 games are now complete, and there's only one more spot left for today in the weekly final. We just saw Oath punch their ticket by basically destroying a third of the lobby. Absolutely insane stuff. But now it is someone else's turn. Rick, we've got another new team joining us in GNL Esports. How are we looking in terms of drop spots here? So the one thing that we obviously have to keep our eye on is the hot drop situation. It seems to be much more of an issue on Erangel for the time being. GNL, I forget the flight path that will allow for it. They have been opting into typically splitting Yasnaya with Fiori. The only issue for them there is that it's a new Happy currently is taking Yasnaya, and new Happy, I'm not 100% sure if that's a team that you want to be jumping too close to. Although that being said, they haven't really been opting into the fights when it's Miramar. When it's Los Leones, New Happy have been relatively happy to share that with Fury and with KPI Gaming in the previous game. And Yasnaya, comparable size, I would say. So GNL might be able to separate out, take maybe the eastern side, New Happy the west. But if the flight path is as hard to the west as we've seen so far in our first two Erangel games, that might be a bit of an issue for them. It certainly might. Some alternate drop spots might come into play. I think one fight everyone has their eye on, Clover, we can't really ignore it, is the Danawa Virtus Pro fight. I get the feeling that no one really wants to back away from that, and we could be seeing round 3 in a few moments.
No, I mean, if you're Danawa, you know that you really wished you had won that game instead of Oath on Miramar in parts, because then you would avoid having to fight VP for that position on PGC-г Arendelle for the rest Монголын of цагаар the weekend. But 6 it's цагаас also солонгосын цагаас one of 7 only a цагаас few hot drops in the area. We still got Bien and Ghibli potentially as well over in Razak. FaZe and BDL Ents too. could potentially pop off, and Milta. There's so many teams that we're really kind of keeping a watchful eye on coming into this last Erangel game, because again, it's not only about whether or not they win that fight and move forward to potentially win this last Erangel match, but it's kind of bullying the other teams to say, hey, I'm going to win out the spot. Don't drop here tomorrow. Don't drop here the rest of the event. But this being as early as it is during the tournament, we're really not seeing anybody kind of fold just yet. You know, it's not only just a matter of pride for some of these teams, but it's also to give you that rotation that you want, that way that you play these circles. And if you lose out on that in these hot drops, then you have to rethink your entire strategy. Something that we've seen already, unfortunately, hurt teams like the Sonics. Well, Rick, if we're talking about teams that don't back down, we have to mention 17 who are on screen right now. I actually don't remember the last time I saw this team back away from a fight. No, but thankfully for them, they don't have to deal with the hot drop situation just yet, with Attack All Around not coming in until, 28th, something along those lines, and then Sonics in 31st place. That's the teams that have been contesting with 17 Gaming for those central drop locations throughout the rank decision. 17, they've got plenty of chances to hold on to these spots and qualify for the later stages, and we've definitely seen some very key, at least aggressive plays from them in the previous game. Xiaobei in particular was an impressive one. He was up on the comparison stats. It did look a little bit less impressive because he was next to Snakers, who just dumpstered everybody. But Xiaobei was certainly doing his part for 17, unfortunately unable to convert it. But they've still got a solid 8 or 9 games before they have the chance to be contested. So it would be great to see them be able to lock in a win by that point. So only one more spot in this weekly final will be determined today. We've had 2 Erangels and 2 in Miramar so far. This is our 3rd Erangel game. One more team will punch their ticket to the grand final. We've seen GNL hop in now. Clover, really quickly, what do you think of them? Are they likely to cause any upsets in this lobby? You know, GNL can be an extremely aggressive team. They bullied people during scrims. They bullied people during the ranked decisions as well. They really find unique ways to get a lot of high kills. But, you know, as we switch to the chicken format, where they seem to get a win to move forward, my hope is that they can slow down just enough to pick up the win where it's needed in this term. So, you know, you've got to be a little bit careful. You can't play on that aggression too hard to start. But at the same time, you don't want to take it sitting down either. Right, well, 4 matches down, 1 more to go. We're back tomorrow and the day after, of course, but for now, there is just 1 more game left for these players to prove themselves worthy of the weekly final. For the final time today, please welcome back Paperfin and Parsaurs. Гэтэ 7-1 байдлаа Pick Challenge Genji 41.14%, UIP Bogus 16.4%, Per 10.8%, Sonics 5.9%, Virtus 5.3 болчих. UIP бүр амар нэмэгдсэн байна. Ens бас нэмэгдсэн 2% толцсон байна ядаж ил. За GNL буюу яг сүүлийн тоглолтод орж ирж байгаа баг GNL Esports, Even, Tosi, Americano, Corn. Пэйжд энэ багийн талаар нэг жоохон хөөрхөн судалгаа яваа тий. Эндэгтээ бас харж байгаагүй сонин биш үү? Вероника 7 би нэл болоод гараад ирчихжээ. За зүгээр юм байна. Яа, Virtus Pro Danava 3 баг. Үе. Hello, brothers. За би билээсээр хайж байгаа юм байна. Яа, статстай нөө perfect VSS авчлаа наалдартай. Зохоо яваад өгөхөө мэдж байгаа. Perfect-ийг 2-1 нударгаар үзэж байгаа леглог ноклаа хийсэн. Хилээ тэр доорн гүцээхэд оролдоод байна. За автекс улаан байгаа. Яг л доош ороод ирсэн болохоор хүнээ барих боломжтой бол нүрээ шууд хажуудлын өрөөл орж хүнээ дарах гэдэг. Дээр дээр гарч ирэх юм бол отолтой өрцөн програм дээр ихний дөрөв төвтэй. Програмын дээр гараад ирсэн. Энийг хазарган дөрөв байна.
Милта Power. За бүрийрам тойргийн ста хангалттай даваатай байж байгаас болохоор зүйлийн тоглолтын бүрийрамаас чихэн гэж болно. Spyro. Борогчтэй Scar салютыг салгаж байна. Spyro нөгөө талд. За сүүлийн тимийн Томиг луг нэж аваад Virtus Pro ер нь болорч байна да. Эндээс зөрүүлээ дотоодын Spyro авцсан. Rex. За асуудал ахгүй Virtus Pro 16 дугаар орно. Хөөе сүүл ингэж болохгүй да. Салют алдаж байгаа Данаа Баага сүүл бол Rex өөр нэлээд гоё тоглолт хийж аваад сүүлийн тоглолт дээр буюу Иранглийн сүүлийн тоглолтын дээр Virtus Pro болгож авсан 15-ыг 59 тоглогчтой. За энэ нэг алдаа жоохон. За одоо түрүүний нөхцлөд бас нөгөө нэг юу гэлээд нэг тийм ирээд. Тэр нас одоо Данаа тэр орж иж магадгүй. Тэгтээ яагаад харлаад байна? За. Player settings. За Pentagon settings-ийг оруулж байна. DPI 800 vertical sense-ийг general 36, target 36. Nice. За KPS chicken байхгүй. Bibel Esports chicken байхгүй. General Esports нэг орж ирээд chicken техник байх нь. Физ тоглолтыг харж бий. Milta дээр физ Эжүүдлийн жижиг Milta Power болон том Milta Power-ыг програмаас төвлөсөн. Програмын даваага. Тэ би миний алдаанаас олж идэж байгаа юм л. Энэ яадаг байхгүй юу? Үндсэн дөрсөн дээрээс нэг аалтав дарахаар харалдаг байхгүй юу? Яг тэр харалдаг нь хэлсэн. Яалтчгүй зурд юм байна угаасаа. Номердаг. Сэнаа гэртэ шүү. Билтэг ордур. Үзи Mailman MNPL LI гэн Алия. За нэг ихний 7-ны байлаар бол Ирангли чиг хийсэн 2 баг байгаа. Мэлцэркэл болон Fury гэсэн багууд нэг чиг хийдсэн юм байна. За Лавгийн хувьд бол Милтагийн цахим байрлал эзлээд авч байгаа. Физэс байрлал өөрчлөлт Үүний байрлалыг болоож авах гэдэг шүү дээ. Нөгөө нэг бүрхэн. Данаа Esports. Би бэлэр өтөч найжуулаа skip байг амиг бодож байгаа. Тан ими. Skip байд. Бэлэр өтөшөнд. Нэчнэг weekly түрүүлээ гараад ирэхэд бас бүтэн кэш штэ. Grand final дээр бас эхний 4 байранд орвол бас кэш. Яна Навигийн байрлал Bibel Esports мөргөд ороод ирсэн байна. Аали яасан амар байна. Чажид нүдэж байсан асаад очиж маш. Машин дотор нь орж ирээ бүхэлдээ айлыг ноклаа хийжлаагаад яг доторх байрлал дээрээс гадаа байсан тоглож байна гааз. Навигаас тоглолтыг гурлаа. Bibel Esports нэг үнэ давтаа 4-3. Дотор л байлтгаж тэ. Ер нь дотор байгаа хөлийн чөөгөө төрүүлээ сонсч байсан бол яг одоогийн шиг ингэж яах гал тэ. Намайг дооцчвал алтааргүй л байлаа. Тэр зүүн талд хөлийн чөгийг гэлт сонсч байсан болов уу асуудал байх байсан. Та харамсалтай байна.
Яаторыг дорж чаддаг байгаа бөгөөд хамгийн задар rotation дорж байгааг бол TSMF-X rotation байна. За нэг New Happy-гийн chicken dinner-ыг харах нь уу тамнэ. Хараад өгмөр нь. Яа. Азархан онголдож шүү. За Андресэр өтөж нэмжлээс данаа удаж гин. Партийн ялагч баг. Яг сүүлийн англ дээр Virtus руу нөхөж бай. Түүний яг тооны харьцааг бол 2-1 болгоо ичлээ. Винс Чараар хүчтэй найж та шинээрээс эргэж орж ордгоод ууртай иштэй найзад чаа. Rotation орж иж ингэж талчинж байгаа багийн дээрээс нэг хоёр тархитуулаад бас гачин болон доо нэрээ. За ямар ч ч өнөөдөр яг сүүлийн тоглолт явагдаж байгаа. Сүүлийн тоглолтын chicken dinner аль багаас идэх нү? Тэгж байгаа баг нь өөрөө. Яг хэр идэхийг харчлаа. Ном 7 гейминг баг тоглосонгүй шүү. Өнөөдөр онооч ерөөсө чиг идэж чадсангүй. Ямар чиг байсангүй шүү. Ер нь гэхдээ нэг тоглолт нэлээд ойрхон байж байгаа. Тэр үедээ гэхдээ хоёр тоглолт толж тараад нэлээд дунцсан. Зя данава. Шилтер ажуулаар явж байгаад 17 дээр суурах үедээ одоо үнцэн 3 долларчтай явж байгаа. Дахиад нэг долларч алдал за тэгээ бүтэн мал дээр. Дасаа бодуулаад байдаг. Дараач 2 дөрөв 5 секунд. 2 дөрөв нэшэ барыг их газарлуугаа татж байгаа. Эсвэл нэг мэлта боорхон тэр жижиг мэлта боорлоод тийм болдог гэсэн чинь. За шууд их газарлуугаа 100 татагдаад яваад байгаа. За Жибли багийн байгаа болон байрлал болон Боно Минутын байрлалыг үндсэн 2 дөрөгийн боломжтой байрлал болж үлдээд уулан дээр хөтөшнүүдэл байлдааныг харах нь дэдүүлээ. TSMF-X алуу пүр дипент талдукар 2. Данаагаас одоо зүнтэлт маттай прессинг яг хадан дээрээ таарлаж байгаа юм байна. Гэтэ одоо яг энэ байрал дээрээс ил арай өөр байрал очиод эзэлжүүл. Тэгэхгүй бол энэ байралчтай корт байрал гэж хэлэхэд хэцүү. Одоо гайгүй байрал их хэцүү. Згон байл та. Энэ хөөрэ. Тажинэл спорт корн хийв Американо. Американо гэдэг тоолч тааг санаж байгаа бол Американо ч бас юм шүү дээ. Сич машин дээрс нэ клиби ноклаа ижлаа. Хараг үзэж чадахгүй. Чото 1080 хийж ямар хайр дөрслоттой юм бэ? Танах ч битрит бол амар азаргуун юм байна. Тэмлэггүй. За хангалттай өнөө хөөсөө бол босгочихвол юм байна. JNL-с гэхдээ итгэмээргүй баг нэг тоглолтод орж ирж шүү чикэн тичвэл те. JNL одоо нөхцөл байдал дээр шууд чикэн тичвэл бас сонин.
Giants Tiger drop бол хөдөлсөн. Shelter-ын дор бүгдэн л хөдлөөд авчлаа. Одоо rotation 7 бат. Giants ямар цэвэрхэн бодоо ичвэ. Энэ оо. Тэр юм болсон юм бэ шүү. Жимзиг л харж чаддаг хүмүүс харуулхад бол ямар цэвэрхэн юм бэ? Энэ ингээд бас нөгөө алдсан шотуудаа ч гисэн эргүүлээд плей болоод үзлээд байгаа. Гой цэвэрхэн харагдчихэв. Яас нэг гой нэг хайлайтны тоглолтууд алдсан байхад бол ясаа реплей баффертад оруулаад ирж байгаа нь бол бас гоё. Тийм production бол нэлээд олон тоглогч нар сууж байгаа болохоор тоглогч нар гэнэ. Үзэгч нар сууж байгаа болохоор үзэгч нь задлаа сайн сууж байгаа болохоор бараг нэг артлын production-ыг баг гэвэл нэг зүгээр стрим наард бараг нэг дөрөв 20-с 30 хүн бол сууж байгаа шүү. Тэгээд нөө хамааран битүүрээд нэг дархлаа муудаад барьстай гошноо болж байхад PGC ихний 7 хоног дэвс эхэлчих юм да. За 3 дахь дөрөгийн одоо BBL биш KPI. За 2-3 баг торгийн боломжтой өдөр. Модны үлрийг одоо Ghibli багийн барил 3 дахь дөрөгийн хамгийн байгаагүй барилыг эзэлсэн байна. Shark-ын дээр Navi-гийн 2 тоглогч. Navi ч одоо бараг TSMF текстээр завсраар онж магадгүй л ах. TSMF Discord-аар явж байгаа цэвэрхэн. За Navi тоглолтыг байлаа. Танаа тоглолтыг гурлаа. Ууг нь юу? Цохилтлоон тариул нэг тойргийн ондон дээрээс гоё тоглолт хийчихсэн шүү. Ясэл онномын тоглолчийг зэнэс зэстэг нөхлөгчлээ. Данаач ууртай байсан шүү дээ. Тэр Virtus Pro Draft-д дүүлийг хардаа шууд цогцсыг буудаж удаад хөөе. Галзуурч тарсан байлгүй дээ. Энэ чигээ хууль дүрмэндээ болоо гэж. Дүүл дээр бол олдгүй байлаа. За нэг апигийн цэцэс компанид ажилласан Facebook-оос ороод ирсэн наа. HSM-ийн ихний нэт Густавыг садаж авч байгаа. Шатан дээрээс тоглогч бариад авчихсан. Тэр нэт баг орчлоо доо. Агуу нэт биш. Тэрийг дөрүүлээ шийдсэн юм байна. Хоёр дахь нэт хатаасан коннекшн удаад нон 8-ны байрлалыг зайлуулад өгсөн. За MNPL-ээс тусламжийн тоглогч миг наашаа машин дөрөд ирж байна. Ся. Цэпян физик зүгнэж байгаа бол лайны өөрийнх нь тоолчиг цэпяныг өөрийг нь оклаа хийчлаа. Физтэй яг хүний тотын 2-9 өгөх хэвээр. Фикс. Юу пиари. Чисэн болон минг цэпян гэсэн тоглогч нартай. Зявэс танфац фикс 2. Янолоор өндөг гэж одоо Free Fire-тай гарсан тэр хаалганы баруун талд байгаа гэж ерөөсөд гадарлаагүй юм байна да. Тэрийг бас нэг бүтэн чиглэхгүй болол хаалганы болон зоож идэв шүү дээ. Нөлөөрөө. Фиксээ. Ингээд соожсэн бол дөрөвний нөхцлөө тэгэл бараг амьдралаа. Яа дараагийн 4 төрөг дээр орно гараад ирлээ да. Кипай төвтэй бай хоос гол оргошоо милта паверын тариалангийн далбалыг төрөг өгсөн татдаг гэсэн. За Кипайн нэг төрөг. За Кипай миний чикен дэдэг өөрөөл гэдэг төрөг гараад ирлээ да. Recent last Danava Bonam United ends Parampless GNL төрөгийн төвдөр Кипай. Модны үлүүдэр GNL гэсэн байсан. Ghibli байлоо. Аль нэг нь л ямар тач. Хоёр багийнх нь яаж яхад нэр нь амар адилхан. Зя.
Үхүү HSM-Fix бүтэн үлдчихлээ. Фэцэд одоо фац виз ганцаар үлдчихсэн. За толгой ордор соёл авч шатан дээрээс гисэн Zipyang трейдэн дээрээс сүүлийн гэлэг үзээгээд Фэз 15 дахь байранд. За эди энэ дээр хэлээ инсташо тим ликвид баглаа гал нээж байна. За Нордрейд өөр 8 богийн би Белмерт MNPL гэсэн ч та яасан олон тоглогч нар нэг нэрээ сурж байна. Ликвид инста бол одоо зооны гадна бол халдц төвлөдөд хэлсэн. Миксиг босож яваа тим ликвид бүтэн сквадраа болно. Энэсээс харин нэг ноктой тоглож байгаа босож чадахгүй л унчих гад байна да. Яон би данаа сэвлэг салгаа ицсэн байна. Бана минуттай ажилд нэлээд орхонд олцсон байна. Ликвид ибэ забар нэлээд дулаад нашига. Дигэр болон тиг зүг хажууд төрөд ирсэн байна. За нөгөө талд бана минут данаваг прессинг эдэтэл бол нэр сонгож яваа. Данава Esports 14 дөрөнд. За нэг хаппи. Гол нь бүтэн сквадр явж байгаа. Сүүлийн тоглолт 0-1 чек гэж хэвчээс амиа авах гал үзчихлээ. Нилээн ягтар угаасаа өөртөө. За гот мяа no нэг happy багийн тоглогч таныг унааж байгаа. Майдын байрал кипайта тулж магадгүй. Бишдэ мөргөө ороод ирсэн. Нэг happy зөрүүлд наашгаа програмтай. Гот мяа салчих юм бол програм багс тоглолтын зэвшин ойлаа. Биш гурлаа. Тэр тим ликвид NC байлдаанаас аваад энд бас програмны вайп багтдаг. Зэрэг байлдаад хэлчлээ. Тэр NC тим ликвидийн байлдаал уураа шилжих юм шүү дээ. Амар урдан байлдаа болж шít. Тимлийн талч бас бариад авсан. Нөгөө талд хоёр дахь дэдс ороод ирж байна. За нөгөө талд бараг энэ дээр ликвидийн нөгөө ороод ирлээ дээ. Нэгс өөр үлдсэн. Нордор ихний дүүлэж ахиж байгаа ч гэсэн HSM-ээс сүрүүлээ Нордор ноклаа. За God мяа. Аль амар дэрэгдтэй тоглолтод орж ирж байгаа. За ингэ програм багс одоо God мяа ганцаар үлдэж байгаа бол Зипянгтэй сүүлийн дүүлээ яг сумаас ингэж яахтан Зипянг тайм гэдэж гарч ирээд энд мэдээллийн даваа гарч ирсэн. Програмыг 13 дугаар орж идэж байгаа. За ингэ нэг вайп багс тоглолтын дэвшин хойлоо. Энэс болон тим ликвидийн дүүл. За сүүлийн гэлэг бомна минутаас ардаас нь удаж гүцээгээд энэ 12 дугаар өрнж. За энэс ихний өдрийн байдлаар болоо чек хийдсэнгүү 11 багийн 32 тоглогчтой. Нави бас ротейшнд орж байна. Ортис Rotesm FTX. Яа энэ машин нотл ингээл эргэчээд тах юм да. Яаж байгаа юм ба? За дэсэм Discord-ра, Team 17 хамаг Discord-ра, Mad Discord-ра, KPI Discord-ра, Bonno Minute Discord-ра, GNL Discord-ра. GNL чи бараг ихний тоглолтоор чекинт чил. За тэгэл. Асаазраг. За KPI Navi багийн сүүлийн тоглолч Quiz-ийг үзчихэд Nattos Mincer буюу Navi багаас шууд 10 дугаар орно. 9 багийн 30 тоглогчтой. ESM FTX Алла болон Purdy Pental Lucar 2. ESM FTX-ийн хувьд бол өөрсдийнх нь байрлалыг нэлээд доогоор орж ирж байгаа маань. GNL бүтэн сквадр 10 дугаар орж ирээд Bonno United хэцүү. Гэтэ бас
KPI би бол хараад байна л да одоо. KPI яг дараачийн төрөг яаж татагдах вэ? Гоё татагдчихвал баг KPI чекиндээ гараад ирж бас магадгүй. Гоё чекинд бас гоё just жинхэнэ KPI-нд автод ор гараад ирж шүү дээ. TSM-FTX KPI Max 3 баг төрөд автаж байгаа. Энэ баруун сектор бол 17 гейминг болон тийм ликвидийн байлдаанууд хэлсэн. GNL 2 талчгийн дээрээс 17 геймигтэй буудаад хэлсэн байна. За ардаас нь тэлэлтийн шидэд килэг үнцийг орлого. Орон тал дээр Американо Lil Cost-ыг ургаж байгаа. Яг одоо тийм 17 геймиг огоос ганц тоглож үлдэж байна. За сүүлийн тоглож яг зүүн тал дээр тал твтцсэн. Сүүж явах цараа. За смог төрө гарч ирээд баг унгаах гэдэг шүү дээ. Чи ганц моторыг коорлоод үзээд байдаг. Корны бирил 17 Lil Cost-ыг унгаагаад энэ дээр 17 гейминг замжилтаа сүүж 2 тоглож байна. Нэгээс 3 орж ирэх юм шүү дээ. Американо. Ее, соочу. 3 тоглож салгаа ижлаа. Яа, нэг HP-тэй сусаа дараад авч чинь. Ее, GNL огчтой. Ямар балаа юм бэ? Бахгүй. Зоогоо ичлаа. Хаяа. Сөөж нэгээс рүү GNL-ийн дүүлийг хармаар байна. Энэ юусоо ингээд амар тоглолт гэж. Дөрөв давшраараа. Гүүгээл юусоо байхгүй муулц. Тэр жигээрээ. Бараа шого. Эдгээр баруун талын смокын дээр хавцсан байна гэж бодож ирсэн юм шиг. Тэгэл яах вэ? Зэдрийн бирэлний вапи багийн тоглогчийг унгаагаад нэг вапи сэтгүүр өрн дээдэр нэгээс рэг 2 дайчлаа. Жипли баглуу нэг вапи нэг гэж орж ирээд бас тахаар залгуулаа байлдаа нэг аваа явж байгаа бол 17 гейминг GNL багууд хооронд нэг 2 баг дээр яг хуваагдаад нэг камер ороод ирсэн. Шууд хоолойтой бирэл. За нунгаа хил гэж байгаа юм байна. За зөрүүлээд хийвэн яг сүүлийн шийдвэрлэх дүүлийг авснаар 17 гейминг 8 дугаар байранд 7 багийн 21 тоглогчтой. За Mad Clamp Squad авж гин. KPI BN. За энэ TSM FTX гэдэг. TSM ч 2 дугаар байрныг удаа орцсон. Одоос нэлээд зорж үлдэх гээд ээж бас магадгүй. Тэднэрс энэ хэрэгтэй үед шмотыг нутлаа гэж. Тэр баруун талд 2 тоглож ирнэ. Дэвагаас орж яваад. За энэ дэр зүүн талд ликвид гэж орж ирээ. DP за эндиг ургаж байгаа. Лаш сүрүүлээд тийм ликвидийн сүүлийн тоглолчийг ардаас нь. За Боннам United-ийн сүүлийн тоглолчтой унгаа. Тийм ликвидийг 7 дугаар байранд, Боннамыг 6 дугаар байранд оруулж яваад. Maddy ч то 2 squad-ийн vibe орж ирээ. 5 багийн тоглолт ороод ирлээ. Үндсэн 6 дахь KPI баг дээр төвтэй болол дараагийн төрөг хамттаарай. Ja. Яа очлаа энэ хамар өтөрөөд бүр. Рум багийн тоглолчтой. K5 Squad-аар, TSM Squad-аар, Jubilee 3, Mad 2. Яа, байлдаачтай яаж ирэх гээд байна яг. Өө энэ яач вэ? За байж байгаа өнгөрсөн. Вау. 38% ч TSM FTX чикэнд багталтай хинт хэрвээ KPI чикэнд ч үл хөөе. Тоглолт эргэн шүү манайхаа.
Бүр амар юм болно. Keep-ийн chicken гэж. Гэтэ keep-ийг нэлээд зөвхөн тоглож байгаа chicken тичж шít. Chicken бол за дөрөв багийн тоглолтоо энэ одоо өөр камерлоо орж ирсэн. Яаж нэ. Хүрэгчлээдээ шүү 25 явнаа. Яа за би бол зөв ховдоо бол яг шууд хэлэхэд яг энэ байрал дээрээс ингээд хараад тахад бол нэг бол TCM доороос нэлээд цэвэрхэн тоглолт гарч ирээд нөгөө талаас Squall заяа KPI гоё тоглож чадвал KPI бар газархан тоглолт хийн. KPI битс кодороо 36% магадaltaй байгаа. TCM доороос орж ирж байгаа Baron Classic дээр Ghibli-тэй төрүүлж таарлах юм байна. Гэтэ KPI идэх боломж юу нэлээд өндөр шүү дээ. Өндөрлөг барил дээрээс мэд гол нь KPI балждаг болоо доороос хангалттай KPI бол тоглолтоо хаваа авчихна. За тэрний доор бол бүр доор TCM FTX битс кодор үлээгээ сууж байгаа. За маргааш нь юг стримний тал дээр жоо асуудлуудын зохицлээд бас аль болох гацхгүй болгоод тэгээ дуу дүрснийхэн чанарыг нэмээд энэ одоо нөгөө юу орж ирж байгаа болохоор яг YouTube-ийн яг бидэд лөө шеэрлсэн дүрсийг бидэд ингэж авч үзэж байгаа болохоор одоогийн байдлаар маргааш бодвол яг нөгөө үндсэн стрим лабсаар стрим үлээгээд авахар нэлээд өндөр чанартай болно. Одоо яг энэ дөрвөн багаас заяа. Яг тайминг гоё хөндөгдөд. Одоо энэ дөрвөн багаас аль төрүүлээд нэг лөгөөд арина штэ. Харин TCM доороос орж иж нэлээд өндөр өвтөөгөөд байгаад би бас гайхаад байгаа байхгүй. Тэгээ өөрсдийн байрлал бол яг нэг энэ наадлын нэг сарвчтай байрлал гарахаар нэг өндөр довоор нь гарч ирд юм байл л тэ. Тэр хэсэг гэж одоо өндөрлөөд иж байгаа. Гэхдээ TCM FTX стил 36% яваад байна. Сүүлийн тоглолт хэмжээний KPI идэх юм бол 3 тоглолоод ерөөсө 3 дахь дээр чик. 2 дахь тоглолтоос орж ирсэн. Санагдаад байна. Биш 3 дахьаас билүү? Одоо бол тоог нь алдчихъя. Мэдээлэл дэлгэрэнгүй статистик мэдээлэл байхгүй болохоор хайда молзраад байна. Дээрээс наруулсан камер. Яг тойргийн төв бол энэ дуснаа гэдэг тойргийг бол харуулж байна. KPI FTX кодро, TCM FTX кодро Ghibli тэр маань мад 2 тоглогч. TCM FTX Алла Пурти Пенталук 12. За 40% болоод Наадын өвчин бүр 11 лээ доош оролцсон. Стик дээр бүр голдоо нийлүүлэх гээд шүү дээ. Тайва Ghibli-г ламбуг нотлоо ийдсэн. Смокны ардаас. Пурти зүүдлийг бараг тэр Madden доош уруудах англи хангалттай арах юм байна да. Дотлисэр KPI смок. Нүүлэн смок одоо ч өөр газархан гацж байгаа. Ремба кросс дээр ай капитаны спри. Тайваг салгаж байгаа. Дээрээс нь зөвлөлөө Пуртиг нэ ламбууд орж ирсэн. Ghibli багаас 2 тоглогчтой. Дахаа босч жоохтон дахаа нийлээ ичгэн. Тойрог нь өрөөд ирчдэг. Ламбуу гейдэр ажиулаас нь спред гэдэгс чи хүнээ бодоод гүцээгээ ийцэн. Тэр доор нь цогцноос нь ерөөхдөө юу? Лүүд авах гээд байна. Урагшлын бол энэ болтын дор хавил та. Хайна ийдэр арднээд орж ирээд. За нөгөө та зөрүүлээд харин капитан драфтинг хоёроос нийлж байгаа. Madden сүүлийн 2 тоглож гүцээгээд Mad Clan 4-4 хооронд үе ээждэг KPI баг тоглолтын төсөв TCM FTX багта chicken энэ гүцэх гээд байна. За Пурти смоктоос өдөр гүнэж байгаа бол Лалавын Дрембаг гүцэж яваа. Ghibli 3 дугаар орон. За 4-3 харцаатай team TCM FTX багийн chicken энэ скол KPI багийн chicken гэднөө. Даарцгай. За орж ирсэн драфтинг молин дээрээс Антовын гэл орж ирээ 4-2 болцсон. Смоклоо тулаад нэлээд зөрөгтэй тоглолт хийж байгаа. Пент 2 тоглож уунгаа сүүлийн гэлэг за амжилттайгаар TCM FTX багс гүйцэснэр өнөөдрийн сүүлчийн тоглолтын chicken dinner-ийг TSM FTX амжилттайгаар chicken дэж weekly final руугаа шалгарч байна.
За маш баяртай байгаа нь угаасаа аргагүй шүү дээ энэ ч тоо. Угаасаа баяртай байгаа. Юу ярьж байгаа. Thank you so much, Porosaurus and Paper Thin. An incredible day's worth of games and great casting. As always, a TSM victory in our final game. I mean, Clover, we're not satisfied with that America's victory. We wanted another one as well. This is a delightful end to the day for TSM. Absolutely. I mean, if anything, I was the winner there at the very end because we had two America's teams battling it out. But well-deserved for TSM. I mean, we can sit here and talk about. Тэгэж гоё байрал дээрээс орж ирчээд. Хажууханд нь chicken dinner ахта chicken dinner алдчихлаа. Тэгэл бүтэн болц. So you know that they are feeling really comfortable, really happy right now, knowing that they will be moving forward to the final. I think Clover made a great. За тэгээ өнөөдрийн бас 5 тоглолт Weekly Survival эхний өдрийн 5 тоглолттой хамт байсан бас та бүхэнд маш их баярлалаа. Нэлийн гоё тоглолтууд гарлаа. Эхний тоглолтын мөлт Circle-аас дуусгаж яваад. Хоёр дахь тоглолтыг Genji-гээс идээд. Гурав дахь тоглолтыг Fury, дөрөв дахь тоглолтыг юу лээ? Ч одоо мартцсан байна шүү дээ. Өвт идсэн. Та дахь тоглолтыг TSM FTX. Энд бас амар зангацсан салют. Тэгээ зангаад байхгүй. Next trader орж ирээд. Utility and TSM. I think we've always joked that there's name a more iconic duo. Another iconic duo we've got to talk one last time was the hot drops. We still had them happen today, which makes me think that going into tomorrow, VP, Thanawa, we should still see that. Erangel is going to continue to be spicy. За ямар ч тач стрим дуусна хэдүүлээ хүлээж өгье. Эний хүмүүсийн хаярыг сонсоод. Маргааш бас 6 цагаас Weekly Survival 2 өдөр явах. Адилхан цагаас. За тэр үлдээ манайхан Түрүү баяртай. Энэ нэрээ дуусгах гэсэн автомат стрим дуусна. These guys are all over the place, and man, they've been entertaining fun. Definitely have. Almost as good as a three-man spray down around the smoke, but Nordra, yeah, he was a little demon in that game. He actually rotated about 2 kilometers at one point just to grab an airdrop and go back. He just does not care about the change of format. But Madfan had a pretty solid performance here as well, wiping out BN up towards the northern side. But the zone was just constantly on top of KPI over and over again, but TSM again controlling the area of the zone, making sure there was no threats from behind to the south. When it came down to this final set of engagements, the utility to force Ghibli out into the blue zone, dodging out of Molotovs, beautifully placed Molotov onto DraftKing behind the wall to cut off that angle absolutely sizzles him, and the rest of the squad just had nothing left to do. Penta up over the top, the double spray down at the end, and TSM, they played the position so well. Running out, getting that extra utility, they really hadn't been forced to use too much of it throughout the game, and they put it to excellent use when wiping out KPI in the final countdown. An incredible performance from them, and that earns them, of course, that ticket into the weekly final. They have played every game so far, and they are out in match number 5 because they now are punching their ticket to Saturday and Sunday's games. This is what everything looks like now. We're going to have Petrichor Road joining us, but that's going to be the first game tomorrow. That'll be a very, very exciting addition to the lobby indeed. Clover, what do you make of what's happened today so far? You know, seeing the teams that we've seen pushed forward, it's no surprise. These are 5 of some of the strongest teams in the lobby, some of the teams that have also put on the best show during the ranked matches. But going forward, you know, They've just kind of faltered down to one fight or another, something not quite going their way. So, you know, these teams need to clean up their mistakes moving forward. За тэгээд өнөөдрийн бас нийт 5 тоглолтын дор шаханд байсан давуудтай маш баярлалаа. Sonic Sword хамгийн сүүлийн тоглолт гинэ. Bubble and simmer there because we also have a number of teams that have done well, but not necessarily in a position to grab that chicken dinner so far. Here's a review of all of our winners today. We got Multi-Circle Gaming, Genji, Fury, Oath, and TSM. And TSM, the last team through. It's always nice, I suppose, Rick, to sort of get through just before the end of the day, knowing that actually you're fine. You're not doing a lot of overnight prep work. They can take a little bit of a breather. They're going to be very happy with that. And particularly for TSM, they're a team that earlier on Arangle, particularly when we were having those northwestern zones, they were running into trouble with the likes of Buriram, as it was put,
pranking them a little bit earlier on the southern side of Everest when we were constantly going that direction. They don't have to deal with that anymore, so Buriram's going to have to go and find somebody else to prank. But for the likes of teams like Ghibli, they've had a second place, a fourth place, and now a third place in a row today, and it is heartbreaking for them to constantly get so close but not be able to close out the win. But over and over again, you put yourself in that position. It's a numbers game. Eventually something will go in your favor, more than likely. And for the teams like don't really get that opportunity too often, the likes of Danawa, the likes of VP, who are getting involved in these fights, they've had a chance to close out games. Both of them have made it in towards the top end of standings, a second place for both of them so far today, but neither of them able to close out the win. That just means as soon as we head back into Erangel for the later games tomorrow and Thursday, then they're going right back to the scrap at the starting point. 39,737 meters distance traveled there, which I think is a shade lower than Noardra in that last game. We'll have to get some confirmation on those stats a little later on. Of course, Clover, getting the extra days off is super useful, but at the same time, it also means that you're playing fewer games. You can watch, but you're not playing against the teams going into the weekly final. So they'll need to be doing a fair bit of homework before those matches start. Absolutely. And you know, TSM, a team that is known for loving and doing homework. Gunner, we saw their coach earlier, right as the team won. It really puts them not only through the ringer in terms of what they need to practice on and study, but is a really great communicator in terms of kind of keeping a watchful eye on this roster. It sounds like as well the interview is ready, guys. Let's go ahead and check out what TSM have to say after their victory in game number 5. 승리 주인공은 바로 TSM이었습니다. 바로 펜타 선수 만나서 인터뷰 나눠볼게요. 승리 축하드립니다. 사실 TSM은 전판에서 탑3 약간 좀 아쉽다고 생각을 했는데 결국 데이1의 마지막 매치에서 승리하게 됐습니다. 이 값진 승리의 소감 한번 들어봐야겠죠? You have played a very close game last match, but you won the last match of the first day of weekly survival. So how do you feel about that? It feels great to win on day one. So yeah, we're excited about that. 첫날에 위클리 서바이벌을 통과할 수 있어서 매우 기분 좋기도 하고 생각합니다. 정말 축하드려요. 사실 자기장 외곽에서 들어오면서 약간 좀 불리할 수도 있겠다라는 생각을 했었는데 혹시 이번 매치에서 승리 요인 어떤 걸 좀 꼽고 싶으실까요? So you have played around the circles for this match. You have very hard time winning the chicken dinner. What's the secrets behind the winnings? Just playing hard edge, honestly. Information based, backfilling other teams that left their spots, clearing edge, making space for ourselves, and letting other people fight. 우선은 이제 자기장 외곽으로 돌면서 정보전이 가장 중요했다고 생각하고요. 이제 어느 팀이 빠져나갔을 경우 그 자리를 차지해서 이제 가장 중요한 어떻게든 이제 정보적으로나 또는 지리적으로 이점을 차지하기 위해서 많은 노력을 했습니다. 정말 에란겔에서만 계속 치킨을 드셨잖아요. 에란겔을 잘 이해하고 있는 팀인 것 같습니다. 자, 이제 내일까지도 갈 수 있었지만 우리 파이널로 일찍 진출하게 됐어요. 그만큼 시간이 좀 많이 남았는데 남은 시간 혹시 어떻게 활용하실 계획인가요? So you will be playing on the weekends for the weekly final, but you have a lot of time until the finals games. So how are you going to spend your times, day offs? Eating more chicken, BHC, and we'll be Real watching chicken? the other teams. Huh? Real chicken? Yeah. Wow. More chicken. And then we'll be watching more teams, obviously, and studying who qualifies. 남은 시간 동안은 진짜 치킨들을 먹으면서 이제 경기들도 보고 어떤 팀들이 이제 진출하게 될지 지켜보겠습니다. 네, 맛있게 드실